Сайн байцгаана уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Магадгүй шүн сонсож байгаа, эсвэл өглөө эртүү сонсож байгаа. Үгүй бол өдөр амьдралынхаа аль нэг цаг хугацаанд зав гаргаад энэ мэдээллийг сонсохоор ирсэн танд маш их баярлалаа. За өнөөдөр бид нэр их гоё сэдвийг сонгож авсан байгаа. Тэгээд энэ сэдв бол надтай холбоотой, тантай холбоотой, та бид хоёртой шууд холбоотой, гэр бүл болж байгаа хүмүүст холбоотой. За тэр дундаа дөнгөж хүүхдээ үлгэдэн авсан тэдгээр эмэгтэйчүүд болон аав нартны холбоотой сэдвэр ярих гэж байгаа. Энэ бол төрсний дараах сэтгэл гутралтай, за мөн ер нь яг энэ асуудлын хүрээнд бий болдог сэтгэл зүйн асуудлуудын тухай яадгийн бид нар юу хийх ёстой, юуг мэдэх ёстой сэдвэр бид нар ярилцах гэж байгаа. За тэгээд өнөөдрийн зочин бол сэтгэл заслын эмч инх төвшин ирсэн байгаа. За түүний хувьд бол Mind Care төвийн захирлаар ажилладаг, мөн энэ сэтгэл заслын салбартаа бол маш олон жил ажилласан туршлагатай хүн байгаа. Тэгээд танд урилга авсанд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр хоёлаа ерөнхийдөө удирдлагтай холбоотойгоор би ярилцлага эхлэе гэж бодсон. Тэгээд хавар намар юм уу да одоо ер нь бол удирдл солигдож явах явцад хүний сэтгэл санаанд өөрчлөлт бий болдог. Тэгээд энэ нь бас зарим нэг талаараа хүмүүст их сүргүүр илэрч гарч ирэх тохиолдлууд байдаг. Тэгээд энэ ер нь бол хүн өөрөө тэрийгэ таних яг нэг одоо удирдл өөрчлөгдөх үед нэг юм болтгоо мэдчих юм бол урдчилж энийг картаа оруулж авах юм уу удирдлагандаа байлгах тийм боломжтой байдгүй эсвэл энэ хүнээс одоо өөрөөс үл хамаарах зүйл үү? За нэгдүгээр сая чи ингэж ярьж та удирдл ер нь нөлөөлдөг юм уу? Үний юм уу? Одоо тэгвэл эхлээд үний юм уу гэдэг чинь хамгийн чухал юм шүү дээ. Дараа нь бид нар гэнэ нэг ястаа картаа авах уу? Яах вэ гэдэг шийдэх гэдэг. Үний юм уу? За судалгаа хийгдсэн юм байна. Энэ төрлийн судалгаа зөндөө хийгддэг юм. За тэгэнгүүт их хөвчлэн дөрвөн үлрэлттэй орнд, дөрвөн үлрэлттэй орнд үлрэл солигдох мөчлөг. За манайхаар бол хавар эсвэл намар гэсэн юм үлрэл гэдэг юм. Тэгээ нүлрэл ер нь зөв хүний сэтгэл санаанд шууд нөлөөлөх боломжтой гэний. За яагаад шууд нөлөөлөх боломжтой байна вэ? Яагаад гэвэл энэ үлрэлүүдэд тэр дундаа одоо мандлилнес одоо сэтгэл одоо сэтгцийн одоо өөрчлөлтөө сэтгэл хөдлөлийн эмгэггүй сэтгцийн эмгэггүй гэдэг тийм шууд нөлөөлөх хүчин зүйл болоод байна. Энэ юу яагаад яач байж вэ? За ингэ гэдэг юм байл да нарны хэтигийн туяа буюу ингээд нар хайртах тийм. Тэгээ бид нар цун гэж нэрлэе. Нарны хэтигийн туяа хүнд ямар нөлөө үзүүлдэг вэ гэхээр хүний серотонин гэдэг одоо нейротрансмиттер буюу хүний тархинд байдаг одоо бидний энгийн тайлбараар бол одоо аз жаргалын гормон гэж нэрлэгдэг серотонинийг нарны энэ хэтигийн туяаны нөлөөллөөр тодорхой хэмжээгээр ихсэгдэг юм байна. Тэгэхээр хүн яг жаргалтай алддаг юм байна. Баяр баясгалантай алддаг юм байна. Юмыг харах өнцгөн дэрэгэд байгаад өөрчлөгддөг юм байна гэсэн. За нар буцъя. Намар болоод нар буцна. Тэгэхээр тэр одоо яг гэдгийн нөлөө багасх нь байна тийм үү? Тэнгүүд серотонинийхний хэмжээ нь бага зэрэг буурах нь байна. Тэгээ амар хүчтэй биш ч гэсэн бага зэрэг буурах юм байна. Тэгэх юм бол энд тодорхой эрсдэл бүхий хүмүүс, суур асуудалтай хүмүүс, эрсдэл бүхий хүмүүс нь хүмүүст энэ илүү их очиж нөлөөлөх боломжтой юм гэж үзэж байгаа. За, тэр нь яаж ийнэ гэхээр чинь нар холтонгоо серотонин буурна. Ийм үед хамгийн их одоо юу гэдгийг зашийн бидний хийжсэн судлаанууд байна л да. Намрын үйлрэлт жишээ намар өвлийн үйлрэлт амиа ийгүүтгэл ихсдэг. Гэж байдаг юм уу. Тэгэхээр тэрний яаж ийнэ гэсэн чинь нөгөө сэтгэл одоо ашиглан гэр маань бухаар сэтгэл готролд орох эрсэл нэмэгдчихэж чинь гэсэн санаа хэлж байна те. За тэгээд тэр чинь тодорхой хугацаанд явж байгаад нэг өвлийн дундур мундур гүн зэрдэг. Нэгэнт асуудал нь сэтэрсэн бол тэрийг нөгөө засахгүй байх юм бол дамжирч авсараад гүн зэрээд өвөл одоо өвлийн эд үедэр ч гэдэг нэмэгддэг ч гэдэг юм тохиолдол байгаад байна. Хоёр дахь асуудал нар наашлах гэдээ явж. За тэр чинь тодорхой өвлийн турш гэж явж байгаа нэг тодорхой хэмжээний дасан зөвцөл явагдал тодорхой тэрэндээ ингээл нэг юм одоо зуршил болоод тэг ингээл тэрэндээ ингээл одоо аттач болоод ингээл явж ятал нар наашлна.
нар нашлангуу тодорхой хэмжээний одоо нарны хэтиган төвийн нөлөө хүнд ямар нөлөө үзүүлж байна вэ гэхээр нөөс хаританы чинь ихсэж байна нэ. Аа. За тэгэнгүүт энэ ихсэнгүүд юу болж байна вэ гэхээр хүн хариу орлогч эхэлж байгаа. За тэгэнгүүт нь энэ үед их хэвчлэн сэтгэл хутралын биш эсрэгээр нь сэтгэл хөдлөлийн эмгэггүүд эсвэл салхирлын эмгэггүүд сэтрэх магадaltaй байна. Аа. гэж үзэж байна. Одоо уг нь бол сэтгэл хутралтай хүмүүсийн үед 100 арай дээрддэг байна шүү дээ. Яг цоны цэвэр одоо юу гэдгийг эд цоны үйлрэлд ер нь хөнгөн тэ сэтгэл хөдлөлтэй хүмүүс ч гэдэг юм уу ер нь л хүндрэх тохиолдолч гэдэг юм уу байхгүй харин сайжирддаг. Аа. Одоо илүү одоо юу гэдгийг арай гайг болдог байна шүү дээ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр нэгдүгээрт энэ нь өөрөө одоо үйлрэл нэр хүн сэтгэл санаанд нөлөөлдөг юм өгөөл бүр шууд нөлөөтэй байж болно гэж үзэж байгаа. Аа. Бүр шууд нөлөөтэй. Тэгэхээр мэдээж энэ нэг эрслийн одоо бид нар хаврыг тэгдэг шүү дээ. Сайн зарах юм бол хавар юу ирдэг лээ? Хавар дурлал ирдэг. Тэ бид нар ийм хаврын синдром гэдгийг ярьдаг. Ягаад ч юм одоо нөгөө ичинээсээ гарч иж амьтад ичинээсээ гарч ийн. Ягаад ч юм хавар хүмүүсийн дурлах магадлал эрс өсдөг байхгүй. Эсвэл дурлалцах магадлал нь эрс өсдөг. Шалтгаан нь юу гэхээр зөвөр л аз жаргалын гормон нарны одоо нөлөөтэйгээр одоо тусгалын нөлөөтэйгээр ихсдэг юм байна. Одоо энийг өөрөөр судалсан судалгаанууд бас байна гинэ. За ямар судалгаанууд гэхээр экваторт ойртох тусам хүмүүсийн одоо экваторт ойртож байгаа улсын хүмүүсийн аз жаргалын индекс нэ одоо юу гэдэг өөрөө аз жаргалтай байх тэр нөгөө ямар төвшөнд амьдрахаас үл хамааралтайгаар баяр баясгалантай байх магадлал нэмэгдээд байдаг. Цагаараас болоод тэгтэл тэнд нөгөө экватор руу ойрч байгаа бид нар дандаа цооныг үзэх нь биш. Тэ экватороос холдох тусам ерөн хутралтай байх магадлалууд нь ингээл нэмэгддэг гэж үзэж байгаа. Тэгээ бид нар тэгш гадагш явахаараа хүмүүстэй амар гоёж Монгол дэрэн гүтлийн хүмсгэсэн гэсэн хэдэн усуудаа таарлаа гэдэг шиг. Энэ шууд утгаараа бас ийм нөлөөлөл үзүүлж яаж болно гэж үзсэн. Тэгэхээр бид энэ ийм орчны нөлөө цагаагаар энэ нөлөө байгаа гэдгийг ухамсарлаж авснаар энэний эсрэг өөрсдийгөө одоо өөрчлөх одоо манипуляцийн гэдэг шүү дээ. Өөрийгөө тухайн үйлрэлтэд тааруулж та ямар контролдох гэе да. Аа зүгээр яг манипуляц гэж хэлж болохгүй бах. Аа зүгээр юу гэхэл контрол тодорхой хэмжээний контрол хийж болно гэсэн санаа. Зүгээр энэ өөрчлөлийг бид нөлөөмжрүүлсэн аргагүй бах. Харин тийм л байдгийн юм чинь. Аа тэгвэл нэгэн тэнцвэрлэхээр ч хүртэл тодорхой хэмжээний нөлөөллийг баталсан. Одоо шинэ сэтгэл зүйн төвчний төвдөж бай. Ерэн зүгээр сэтгэл судлалын шинжилгээний хүмүүс яадаг вэ гэхээр хавар намарт нь асуудалтай хүмүүс бол хавар намар энэ өөрчлөлийн ухтаад эмийг нь уулга Аа. Имчилгийг ин тогтмол хий. Ягдгүй л хавар нөгөө нөхдүүд чинь нойргүй дэх эрсдэлтэй шүү. Аа. Намарч гэсэн эрсдэл болох нь байж тээ. Сэтгэл хөдлөлч гэсэн нойргүйдлэр хилэрч бас болно. Аа. Сэтгэл хөдлөл нь өөрөө нойргүйдлэр хилэрч болно. Сэтгэл хөдлөл хэсгэдсэн магадгүй тэрний хажуугаар тэр допамины ялгаралт энэ төр нэмэгдээд ирэхээр давхар яах вэ гэхлээ. Цэцэрлийн бүгд нь ч гэсэн нэмэгдэх боломжтой ш гэдэг юм ингээд. Ийм цогц асуудал байгаа тань л та. Тэгэхээр ийм бид нар ингээд олон дахин татамжийг тэг ерөнхийдөө ингээд олон жилийн тавтамжаас энэ одоо юу гэдгийг те нэг юм арга зүй гараад ирсэн байна. Тэг ч яагаад бид нар урьдчилаад энийг шийдэх буюу урьдчилаад эндээ арга хэмжээ авч болно. Аа. Арга хэмжээ. За тэр нь бидний одоо яг саяны хэлдгээр бол нэгэнт mental illness буюу сэтгцийн эмгэг те ийм хүмүүсийн талаар ярьж байна. Аа. А тэгтэл сэтгцийн эмгэггүй мөртлөө те одоо шинэ normal байлаа гэж бодоход тэр нь тодорхой хэмжээгээр нөлөөлдөг гэдэг их хөлийн шиг. Магдгүй энэ бидний хувьд сэтгэл хөдлөлд тодорхой хэмжээний нөлөөлөх нөлөөлдөг хүчин зүйл муу юм байна гэдгийг анхнаасаа мэдчих. Тэгэх юм бол бид нар ядахтай эмэгтэйчүүд ингэдэг өстэй менстрац эрхийн эхний 7 хоног эсвэл менстрац ирж явах тэр 7 хоног сэтгэл санаа докторгүй байдаг гэд анхнаасаа мэдчихэйдэг. Тэгээ яг энэ үеиг би биэнд хүлэн зөвшөөрүүлсэн байдаг өстэй. Оо би яг тэр үе дээр яваа шүү. За би жоохон эмзэг байгаа те. Яг тэрнтэй адилхан бид нар энийг ингээд босдод өөр би өөрөө тэрэнд нөлөөлөлт автчихж байгаа бол тэрүүн хэлдэг шиг эрсдэлт бүлгийн хүн бол аль эсвэл нөлөөлж одоо тэр өөрөө шууд надад нөлөөлөх боломжтой байгаад байгаа бол бид нэр энэ дээр одоо юу гэдгийг өөрчилж хэвчлэн арах хэмжээ авсан зүгээр. Аа тэрнээс бол нэгэнт болцсон хойно арах хэмжээ авах нь өөрөө жоохон одоо юу гэдгийг өөрөөсгөл бас султал болж хувирна. Яагаад гэвэл нэгэнт болчгоор буцаж татах хэцүү нэгэнт нөхөн дундсан үнийг татахад хэцүү тунхаас нөмнө л тойрч гараарай. Тойрч гараарай. За тэгэхээр улирлын нөлөө байдгийг бид нэр судалгаатаар шинжлэх ухааны тайлбартаар сонслоо. За одоо улирал биш
харин төрсний дараах энэ сэтгэл гутрал гэдэг зүйл нь хүн болгонд одоо бий болох эрсдэлтэй зүйл үү эсвэл таны төрөүний тайлбартай ижилхэн эрсдэл бүлгийн хүмүүст бий болдог зүйл үү? Яг ажиглалтаар тий одоо магадгүй та хэрвээ судалгаа хийсэн бол эсвэл та өөрийн хувийн ажиглалтаар энэ төрсний дараах сэтгэл гутрал гэдэг зүйл тохиолдоод байгаа хүмүүсийг нийтлэг олонгоор олонхоор ингээ харахаар ер нь ийм хүмүүстэй төлөхгүй байна гэдэг тийм дүгнэлтэнд хүрсэн байдаг юм байна. За манад төрсний дараах сэтгэл гутралаар одоо мантаха нарын эмчнэрийн ийм хамтарсан судалгаа байгаа. Монголд. За тэр нь болохоор одоо энэ хотын одоо энэ 9 дүүргийн өрхийн эмэлгүүд дээр хяналтанд байдаг эйж нар дээр суурилсан судалгаа юм. Одоо бүр бодиттой судалгаа ахна шүү дээ. За тэн дээр нэг юм сонин одоо яг гэдгийн үр дүн гарсан. За тэрэн дээр ямар тухаар үр дүн гарсан бэ гэсэн чинь нийт тэр төрсөн эйжүүдийн 30.2% нь төрсний дараах ямар нэгэн хэмж одоо нөгөө хөнгөн дунд хүнд тайлна хамаагүй. Гэхдээ ямар нэгэн хэмжээгээр сэтгэл гутралд төрсний дараах postpartum depression гэж боيو яг төрсний дараах сэтгэл гутрал гэдэг юм асуудалтай байна гэж гарсан байгаа. Энэ чинь утга нь 30% гэдэг чинь 10.3 маш өндөр байхгүй юу? Тэгээ бараг л 3 эмэгтэй дутмын нэг нь бараг болох гэдэг байгаад шүү дээ. 3-аас 4 эмэгтэй дутмын нэг нь эрсдэлтэй байна гэсэн үг байхгүй юу? Ингээ тусч байна гэсэн үг. Одоо жишээний ийм эмгэгт хүртэж байна гэсэн. За тэгэнгүүт яг нэг андуурх тохиолдлуудыг биднес ингээ ялах хэвээр. За андуурх тохиолдол гэдэг нь юу гэсэн үг вэ? Яг төрөөд эхний 14 хоногт физиологийн сэтгэл гутрал гэж юм илэрч байна. Шин төрөөд хүүхэд дөнгөж төрсөн нэрад эхний 14 хоногт одоо физиологийн шаарлалт гэж явагддаг тий. Тий. Яг тэрнтэй адилхан төрсөн бүх ээжүүдэд тохиолдох боломжтой нь төрсний дараах эхний 14 хоногт одоо гутралын шинж тэмдэг илэрч болно. Тэр нь гутралаа гэсэн үг биш байна шүү дээ. Тэр нь нөгөө эмгэг биш. Аа, тэр нь тэр 14 хоногоос хойшл үргэлжилчих юм бол энэ бол одоо жинкнээс 14 тэр төрсний дараах ээж 14 хоногоос хойш үргэлжлээд эсвэл 14 хоногоос хойш эхэлсэн ч байж болно. Эхлэлэн зэг нь хамаагүй. Гэхдээ ямар ч лээс 14 хоногоос хойш 14 хоногоос хойш нэг жил хүртэлх хугацааны дотор тэр эмэгтэйн сэтгэл гутрал эхэлж болно, дуусч болно. Энэ дотор. Тэгэхээр энэ нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр нэгэн манад бол одоо эн чинь гадны зарим судалгаанууд дээр болохоор энэ 7 ер нь бол нэг 7 эмэгтэй дотмын нэгд нь байдаг. А манад болохоор жишээ нь сайн гэдэг шиг баг 3-аас 4 эмэгтэй дотомд одоо төрсэн эмэгтэй дотомд төрсний дараах сэтгэл гутралд өртөөд байна. Тэгэхээр бид нар ч өөрөө ер нь маш өндөр гутралд одоо орох тий эрсдэл бүхий одоо нөхцөл байдалд байгаад байгаа юм шүү. Гэдэг юм байна гарч байгаа. За тэгэхээр та эрсдэлтэй байгааг нь хэлж байна. Гэхдээ эрсдэлт хүчин зүйлүүд дотор нь одоо юу багтсан болоод бид нэр ийм эрсдэлтэй байгаад байна. Одоо ерөнхий цаад шалтгаан руу нүцсэн байх уу? За энэ шалтгаан нөлөөлөх хүчин зүйл нь маш олон байна гэж үзэж байгаа. Одоо шалтгаан төчин зүйл уу? Шалтгаан төчин зүйл бол үр дагавар гэдэг юм аа шийдэгдэн үр дагавар нь гутралын биш зүрхний төрх гутралын байна. Шалтгаанд нөлөөлөх хүчин зүйлсүүд нь янз бүр байж болно. За нэгдүгээрт за энэ жишээ нь юу нөлөөлж болох вэ? Мэдээч төрөвний хэлж байгаа шиг эрсдэл бүхий хүмүүст хамгийн өндөр. За эрсдэл бүхий хүмүүс гэдэг нь юу вэ гэхээр бид нар ерөнхийдөө жишээ нь монголчууд өөрөө өөрсдөө бид нар бол нэг эрсдэл бүхий ард хүмүүс гэж үзэж байна. Хамгийн энгийнээр тайлбарлая. Бид нар хоорондоо хасууд ярилцдаг гэдэг юм уу те? Тэгээд жишээ нь эмэгтэйчүүд нь ярилцаад эрэгтэйчүүд нь төмс гэдээ яриад байгаа юм шүү. Тэгээ бидний одоо яг үгдгийн тэ ажиглалтаар бол эмэгтэйчүүд шатлахыг ярилцж чаддаг. Бүр ярилцахыг сураагүй. Бид нэр ярилцж чаддаг арт юм. Бүр арт юм нэрээ. Ерөөсө бид нэр өөрсдөө ярилцах гэдэг юмд суралцаагүй. Хүүхэд байхаарсан ихлүүлээд тэр калчрыг олгоогүй. Бид нэр өөргөө илэрхийлэх чадвар угаасаа хангалттай биш. Тэгэхээр энэ нь өөрөө юм суур калчр нь өөрөө нэг хүчин зүйл болж болж байгаа. Ягаад гэвэл эн чинь тодорхой юм чинь бид нар чинь танай юм юмыг нууц ойлгох дуртай болсоо тий мөрөөдлөө хүнд хэлж болохгүй
хилчүүл бүтгээ өлч тэгээ очин мухар үсгэд тээ харин тэр ч олон хэлэх юм шүү тээ аль эсвэл бид нөгөө нэг юм ярьчвал муугар утчихна цагаан илам хар илам хит их юм мухарсгийн урт хугацааны юм чинь ингээд одоо гэдэг бидний энэ харилцаанд нэгдүгээрт ингээд нөлөөлчихөж байгаа тийм байна хоёр дахь бид нар одоо нүүдэлч харт юм бид нар ч бүрэн одоо сурчиж чамжаагүй байна тээ нүүдэлч харт юм яах вэ гэхээр угаас хүмүүстэй ярилцаж чаддаг нүүдэлчд суурын хамт удахгүй шүү дээ тийм өөрөглөх юм бол одоо ингээд суурын амьдралаар ингээд дүнгиж бид нар нэг тээ нэг одоо нэг хэдэн жил дүнгижл за яг үндэ одоо 30 жил 40 жил те нэг юм тодорхой хэмжээний цөөхөн сэтгэл ирээл одоо нэг дөнгөж тал хувийн л одоо хичиж штэ те тэгтэл энэ яаж юм гэхээр бид нарыг угаасаа ярилцаж одоо сургаагүй ягаад гэвэл бүлгэрээ ингэдэг нөгөө сөршмөл амьдрал чинь илүү их ярилцахыг шаарддаг тим одоо хэрэгцээ болоод байдаг за тэр нь байхгүй болж за 3 дугаар сүүл үед нөгөө юм онлайн вэ сошиал давлгаач гэдэг юм уу те хүмүүс ер нь ингэ бие биенээсээ ангиж ирдэг face to face гэдэг нь харилцаж өөрөө байхгүй болоод ирж байгаа ч гэдэг юм. Тэнгүүд энэ ярилцах гэдэг юм одоо юу гэдгийг чадваргүйгээс нэгт нөлөөлж. За хоёрт эрсдэл бүхий гэдэг нь ерөөсөө суур эрсдэл угаасаа төрөх одоо жирэмслэхээс өмнө тэ эсвэл жирэмсэлсэн байх та тэр хосууд анханасаа нийлэхтэй биднес ухамсарлаж эсвэл бүрэн итгэл үнэмшилтэй нийлэх магадлал нь бас нэг юм тийм харьцангуй сайн биш байх гинэ. Жишээ нь одоо юу гэдгийг те одоо бид нэр ингээд одоо юу гэдгийг эхлүү залуу насн дээрэ гэр бүл болох магадлал өндөр зүгээр юу гэж мэдэхгүй явж байгаа гэрэлждэг тэгээ нөгөө яхаа мэдэхгүй явж байгаад явждаг те тэгээ энэ нь өөр яадаг вэ гэхээр нөгөө юм ярилцаж чаддгүй дээрэс нөгөө юм тодорхойгүй байдал үүсчлээ штэ би нэр зөв юм эсвэл буруу юм эсвэл мэдхгүй эсвэл нөгөө нэг ирээдүйд хамт амьдрах юм амьдрахгүй гэж мэдгүй ч гэнт хөөхтө олчдаг тэгвэл цаа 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 амьдрий чиний энэ тодорхойгүй байдал нь өөрөө суур стресс болгоод хойрчиж байгаа. Суур энэ стрессүүд чинь яадаг вэ гэхээр энэ суур стресс чинь төрсний дараах үед одоо жинхэнэ яадаг вэ гэхээр эн чинь эрсдэл бүлэг болчихж байгаа. Шууд утгаараа эрсдэл бүлэг. Суур стресстэй хүмүүс сэтгэл готролд орох эрсдэл нь өндөр болно аа гэсэн санаа хэлж байгаа. Яагаад гэвэл төрөх гэдэг бол эсвэл жирэмслээ төрөх гэдэг бол хүндрэлтэнд ер нь байж болох, тэр хэмхтээчүүдэд байж болох амьдралтанд байж болох хамгийн одоо яг үгдгийн том өндөр даваануудын нэг байхгүй. Хамгийн одоо хүчтэй амар одоо зов одоо яг үгдгийн тий золонгоор ярих юм бол одоо их хүчтэй том одоо яг үгдгийн даваг давчихаа. Тим одоо даваа байхгүй одоо чаленж байх нь шүү дээ. Одоо сорилт байх нь шүү тэр үний амьдрал тохиолдож байгаа. Тэгэнгүүт тэр сорилт чи өөрөө юу гэхээр бэлэн байсан уу байгаагүй гэхээс бас нөлөөлөлийг авч ийн гэсэн. Би бэлэн биш байх юм бол өөрөө эрсдэл. За гурав дахь нэг асуудал. За бид нар төрсний дараах эмэгтэйчүүдийг унтах ёстой гэдгийг ерөөсөө мартчихсан. Маш сайн унтах ёстой гэдгийг ерөөсөө мэддэггүй. За тэгвэл нөгөө суур асуудал нь юу гэхээр суур стресс төр нь жишээ нь маш олон нойрны хямралтай эмэгтэйчүүд байж байгаа. Тэнгүүт нөгөө нойрны хямралтай эмэгтэйчүүд чи угаасаа төрөнгөд нойрны эрсдэл рүү автомат орно юм зүгт. Яагаад гэвэл тэр багада шүн 4-өөс 8 удаа босч эсвэл тээ сэрж нойроо дундуур нь хүчээр цогсоогоод тий бүр ингээд хүчээр цогсоогоод хүүхдийг хөхүүлэх шаардлага гарч байгаа зү. Тий. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүний нойрны хэмнэлийг шууд өөрөлдөхөнд бид нөгөө нэг чанартай унтах боломжуудыг deep sleep сайн авах боломжуудыг шууд устгадаг байхгүй угаас. Эсвэл эрсдэл бүлэг рүү оруулчихж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн нөгөө чанартай унтах магадлал нь багасна. Тэгэхээр бид нөгөө эмэгтэйчүүдээс бид нар өөрсдөө юу хүсэж тань вэ гэхээр яг хуучных шиг адилхан 8 цаг унтах тэ 8 цаг унтал чи болно шти өнсөртэй чи өдөржин гэртэй байна штэ гэдэг юм шаардаад байгаа байхгүй тэгэхээр энэ нь өөрөө яадаг вэ гэхээр бүр хамгийн одоо энэ эрсдлүүд дотор хамгийн их сэтгэл готролд орох эрсдэл нь нойрыг ингээд ийм замбрааг болгож байгаа. Дээрэс нь тэдэнд өдөр нь унтах тэр боломжийг өрөөс олохгүй нэсэг. Заавал өдөр унтах боломж олох хэрэгтэй. Тэгжээж бид нэг юм нойрныхоо одоо юу гэдэг хичнээн тасарсан ч гэсэн жоохон дутуу байгаа ч гэсэн бид нэг юм дипслийг дутууч гэсэн гэж явж хагаад хүч таах хэрэгтэй болохно шүү дээ. Тэгэхээр төрсний дараа эмэгтэй хүн хамгийн багадаа өдөрт 10-аас 12 цаг унтах хэрэгцээтэй байхгүй. Яагаад гэвэл тасарч байгаа учраас олон тасарч байгаа учраас. Тийм учраас эмэгтэйчүүд манайхан яадаг вэ гэхэл бүр юм калчер суралцаагүй. Хүүхэд өдрийн цагаар унтдаг нэраа хүүхэд.
Нэр өгт бол одоо дөнгөж ихний 14 хоног хэмтэртэй бол бүр амьдралынхаа 80 үеийг унтчих өнгөрөөдөг шүү дээ. Энэ үед нь ажил амжуулах гэдэг. Гэрээ цэвэрлээл. Юм ин угаагаал. Уг нь бол бид нэр одоо шинэ энийг жишээ нөхрөөд ч ээж нэр ч хатмууд ч ойлгохгүй байхгүй. Хүлээж авахгүй байхгүй. Шалтгаан нь юу гэхээр тэдэн тийм тосломж хэрэгтэй гэсэн санаа. Өдрийн жишээ нь ядахтаа бид нэр тэр эмхтэн цагийн зөвлгээд те deep sleep-ийн хэмжээд тэгэд өдрийн нийт унтлагын хэмжээг нь тооцох ёстой. Энэ ээж төрсөн ээж хамгийн багтаа өдөрт 10-12 секунд чинь үү? Эрсэл бүх юм бол 12 секунд тий. Арай гайгүй бол давн тулах чадварт бол 10 секунд тий. Хамгийн багтаа шүү. Тэгэд deep sleep нь 2-3 цаг хамгийн багтаа. За тэгж хэмжихэд тэгж байхгүй байгаа бол бид нар тосломч хэрэгтэй болно. Одоо орчин үед чинь зүгээр тэг айвач зүгээл энэ смарт цагаа зүгээр бид нар хэмжиждэг болчихлоо шүү дээ. Бид нарт илүү сайн боломж нээгдчихэ. Эсвэл утсаар хэмжиж бүр болохгүй бол утсаар хэмжиж боломж байгаа хэрэг. Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр энэ нойрыг нөгөө хамгийн их одоо нойр өөрөө нойрны энэ эрсдлүүд нь өөрөө сэтгэл готролд орох бүр ингэ төл хамгийн хүчтэй төлөхтөг чинь зүйл. Шууд их төлөх унгачдаг тийш. За, 3 дахь гарт үгүй 4 дахь гарт. За, гэр бүлийн саяны хэлдэг шиг хүмүүсийн ойлголтууд нөгөө нийтлэг ойлголтууд хүн болгон төрдөг шүү дээ. Тийм штэ мандала. Тийм штэ. Бидний үед ингээл төрөл болтгол байсан. Юу сүртэн чи? Хүнээс их юм хийц юм чи? Хүний хийдгүй юм хийц юм уу те? Юу сүртэн те? Тэгээ бүр ингэж ярьдаг те. Өдөржингөч юу ийсэн? Өдөржингөч юу ийх та? Гэхдээ тэр юм ихтэй ч үд чин те. Өдөржингөө тэр нойроо нойрны хонд тутаг нөх гэж маш их ядарч байгаа шүү. Хүүхэд асрах шиг хүнд хөдөлмөр. Ер нь бид нар өөрсдөө нэг бүтэн өнтөр харах гэж зүгээр үл тамаа иддэг үст. Ямар сайндаа тэрийг босдруулж ихэд хурдан ирээч чи. Тэгээд гоё нөгөө нэг ганц хилдэг гоё үгүй шүү дээ. Энэ мөөмөн байхгүй болохоор л хүлээдэ. Тэ? Тэг бид нар энэ ирчүүд, энэ нөхрүүдийн энэ халамж энэ нөгөө готролд оруулж байгаа. Одоо энэ дөрөв одоо ихний ярьсан дөрөв шалтгаан төр хам бас хоёр дахь том хүчин зүйл нойрны дараа ордог. Бид нар тэрийг ойлгох тухай ерөөсөө байхгүй. Бид нарт дэмжлэг үзүүлэх байхгүй. Эсвэл заримдаа бид нар өөрсдөө асуудалд орчдөг. Тэг тэрийг тэрнээсээ зүгтж хариу оруулах гэдэг. Яг нь би өөрөө нойроосоо хугаслах хэрэг гараад байна шүү дээ. Хэрэг үгүй. Энэ л үжиг гэдэг шиг. Хүн болгон тэгээд төрж байгаа. За тэгээ бид нэг юм бүдүүн баг юм байна л та тий. Заах гэж болно ч. Тэгж байгаа л нэг отоохонд ингээ ашилчлаг заах гэж дэвчиж байгаа. Тэгээ нэг эдэн сар ингээ гайг болох байх. Тэгэл тэр хүн чинь зүгээр тусламж нэхэд орлоод ээж магадгүй байхгүй. Бухимдээ байж магадгүй л байхгүй. Тэгэхээр тэр тусламжийг бид нэг нөгөө нэг хамтдаа хуваалцахаас өөр арга байхгүй. Жишээ нь төрөх гэдэг чинь төлөвлөлт мөн үү? Хүүхдэд олох гэдэг чинь гэр бүлийн төлөвлөлт мөн үү? Төлөвлөж болдог зүйл. Гэр бүлийн энэ төлөвлөлтийг бид хоёр хамтдаа шийдсэн байхгүй. Тэр юм ихтэй ганцаараа шийдээгүй шүү дээ. Тэгвэл бид нэг ганцаараа шийдсэн юм шиг харагчдаг. Ямар ч тусламж, ямар ч одоо юу гэдгийг хамтрал, ямар ч саппорт хийхгүй, ямар ч дэмжлэг үзүүлэхгүй хайчдаг. Тэгээ юу гэж хэлдэг вэ? Би одоо мөнгө олж ирж байна шүү дээ. Тэ? Би одоо ажиллая гэхэд би харин ганцаараа ажиллая ядарчих. Чи гэдэг юм уу те? Тэгээ ямар ч лсэн тэр хүүхэд харснаас илүү лав ядрахгүй байх. Ядрахгүй. Гих мэдчлэн ийм хүчин зүйл. Тэгээд мэдээж нэг хатмуудын нөлөө байж болно. Жишээ нь хатмуудтай байна. Тэгээд эн чинь яаж юм гэхээр тэр эмэгтэй юм тусламж үзүүлэх. За яг орчин үед бол хүмүүс одоо юу гэдгийг те нани аваад те ингээд хүн болгонд явах боломж байхгүй шүү дээ. За ахыхаа ихчиг ээжигээ ирээд туслуулдаг те. Тэгээд туслах гэхээр зарим нь одоо юу гэдгийг нөхөрч их нэрч аль нэг нь дургуй цаад байдаг те. Яа би тарахгүй. Тэгээд бас энэ ингээд одоо юу гэдгийг төлөхөх нөлөөл хүчин зүйл байж болно. А тэгвэл дөрөв хувь хүн өөрөө эрсдэл бүхий хүмүүс байж болно л доо. Хит их имзэг, хит их мэдрэмтгий, тэ? Одоо юу гэдгийг давн тулах чадвар угаасаас бол стресс давн тулах чадвар мөө, тэ? Одоо бидний ярьдгаар одоо сэтгэлийн тэнхээ жоохон сулж гэдэг юм уу, тэ? Эсвэл илүү их химийн хүн дээр үлдэж авдаг төрлийн зөөлөн ийм хүмүүс бол бас готролд орох эрсдэл нэмэгдэнэ. Яагаад гэвэл харьцаа. Харьцаа асар өөрөөр хүлээж авдаг болж өгдөг. Жишээ нь эмэгтэй хүн төрөлхөөс одоо зөнгөөрөө буюу төрсний дараа эмэгтэй хүний
одоо майндс одоо энэ одоо юу гэдэг нь тархин дотор нэг юм процесс явагддаг. Тэр нь юу гэхээр хүнд аюулын тархиш нэг юм байдаг. Айдс төвшүрийн тархиш нэг юм байдаг. Аюулын зэрэг зэргийг хязгаар хэмждэг гэсэн үг. Тэр аюулын одоо юу гэдэг нь аюулын тархийг бид нар амигдала гэж нэрлэе. Байдаг юм байна. Тэр одоо юу гэдэг нь тарих ямар үрхтэй ямар нөлөөтэй бай гэхээр энэ тарих аюул тохиолдонгууд асдаг. Асдаг. Тэнгүүт асна гэдэг чинь би бэлэн байдалд болно гэсэн бидлэн байдал. Хүчтлийн одоо чинь хизээч хамаагүй одоо чинь ингээд би нэг байнга одоо чинь чи амигдэх эрсдэлтөл би бол чиний хажууд ингээд байнга бэлэн байдалд байх нь шүү дээ тий. За мандал өгчих юм мандал өгчих. Тэг янз бүр гинц цонхор өсөрч гээ тий би ингээд харах харах гэдэг шүү дээ бэлэн байдалд байна гэсэн санаа. Яг энтэй адилхан бэлэн байдал тархинд үүсдэг. За тэгэнгүүт энэ тархины гэрлэн шүү дээ. Гэрлийг асаахын тулд магадгүй ингээд 5 балаар цогчиж энэ тархины гэрэл хасдаг гэж бодъё. Одоо стандартаараа буюу нормал. Тэгвэл төрсний дараах энэ тарих, энэ аюулын зэргийн тарих илүү имзэг болоод илүү хурдансдаг болчихдг. Чинь 3 балаар цогцох тасчихдг. Арай, арай хурдан байна уу? Арай амархан байна уу? Ягаад гэвэл төрлөх зүүн нь юу гэхээр эмэгтэй чүүд үр хөтөлөө аюулаас хамгаалах гэсэн сэтлэр энэ тархины идэвхжил нэмэгддэг байхгүй. Илүү их болдог гэсэн. Тэгэхээр тэднэрт чинь юу тохиолдоод байна гэж? Тэд нар чинь илүү хэмзэг болоод байна. Тэд нар чинь илүү их аюулын зэрэгтэй амьдраад байна. Магадгүй өмнө нь уралдгүй байсан зүйлтэй уралдаад байна. Өмнө нь гомддгүй байсан үгэнд гомдоод байна. Тэ? Магадгүй нөгөө нэг өмнө нь гомдоосон юмнууд чинь мартцсан байсан чинь сэтрээд байна. Дахиж гарч ирээд байна л гэсэн санаа. Тэгэхээр тэр энэ процесс угаасаа л явна. Тэгэхээр нөгөө ирчүүд нь яах вэ гэхэл энэ нь өөрөөсөө бас бэлэн биш. Бид нэр эргэн тойронд байгаа ээж нар нь, аав нар нь, ах дүүс нь энэ бас бэлэн биш байгаа. Тэг бэлэн биш байхаар юу болох вэ? Нөх хуучных ч хөвлөж аавна шүү дээ. Тэг. Чимгээ юм сүртэй юм бэ? Байнга л би ингэдэг шүү дээ. Тий. Ингээл өмнө зүгээр л байсан мэт тэгэл. Оо. Тэгэхэр чин нөгөөтгч нөгөө ээж өөрөө аюулын зэрэг өндөртэй олцсон юм шүү яриад байгаа юм бэ. Илүү хүн дээр авах магад. Тэгвэл бид нэр энэ дээр анх ийм шилхүүхааны ойлгомжтой юм дээр бид нэр тэ уг нь бол энэ ойлгомжтой л та. А гэхдээ би арай илүү нарийн тайлбарлах гэж хичээгээд байна. Яагаад гэвэл энэ асуудлыг одоо бүр одоо хүмүүс ойлгох, үнэхээр ойлгох байгаа. Тэгэхээр бид нэр ойлгохын тулд ийм арайж байгаа нарийн ярьсан зүг юм байна. Илүү тодорхой ярьсан зүг юм байл. Тэг бид нар бол ойлгомжтой шүү дээ. Биш юм байл шүү дээ. Чи сүултээ яаж ингэвэл хардаа. Бид нар босод усаас илүү их хөртөж ийн гэдэг. Чүр аюул байхгүй. Эрсдэл байхгүй. Тэг эн чинь өөрөө дам дамаа яадаг вэ гэхээр зарим сэтгэл готрлыг чинь засах хэвээр. Энэ сэтгэл готрлыг чинь янзлах хэвээр, эдгэх хэвээр тий. Эдгэхгүй хайчдаг. Яг тэр чигээр нь явсаар гол тий хайчдаг. Эн чинь л ирээдүйн гэр бүл салалт. Ирээдүйн гэр бүлийн тэгүүд хүч хэрхийлэл тий. Тэг сэтгэл санааны хүч хэрхийлэл, эдийн засгийн хүч хэрхийлэл юу гэдэг бүх юмний одоо суурь нь байгаа. За ирээдүйн ийм том асуудлуудын эхлэл болж байгаа. За одоо би 16 дахь жилдээ ингээд тасралт хөсгөлцлийн имчилгээ сэтгэл зүйн зөвлөгөө тээ төвслөг анчлахаа имчилгээ хийчихэн л дээ. За энэ хугацаанд нэг нийт 70 мянган хүн тохирсон тохир зөвлөгөө өгсөн байна. За тэгсэн чинь энд маш олон гэр бүлийн зөвлөгөө авч байгаа хүмүүс байна. Маш олон гэр бүлийн зөвлөгөө авч байгаа хүмүүс байна. Хосын харилцааны асуудал байна. Магадгүй тэдэнс эрэхтэй ихэнхдээ нэг салах нийлэх дээрээ толцсон. Маш хүн сэтгэлийн гэмтэл авцсан. Араараа тавиула тэрнээсээ болоод тэр зүйлийг уучлах чадахгүй асуудал болцсон ч гэдэг юм уу те. Энийн нолон дахин давтагдсан ч байдгийг юм уу те. Эсвэл хүч хэрхилэлд өртсөн ч байдгийг юм уу те. Энийн одоо юу гэдгийг маш олон одоо юу гэдгийг дондолтын юм үр дагавар үүсгэсэн ч байдаг. Ийм нөхцөл байдлаас болоод бүр эцсийн үр дүнгээсээ болоод хүмүүс ирж ийн л да. Ямар нэгэн байдлаар эцсийн гаргалгаа боёо те. Гэр бүлийг аврах авчулдаг. Тэнгүүд нь тэрийг ингээд хөөгөөд бид нэр судалж байгаа. Хөөгөөд судлангууд маш олон тохиолдол төр юу гардаг вэ гэхээр энэ гэр бүлийн асуудал хэзээ үссэн юм бэ гэсэн чинь ихтнэр төрсний дараахаас үссэн байх магадлалууд зөндөө олон тохиолдоод байгаа. Тэр цаг хугацааны үед тухайн үеэс зүгээр л тэр нь бүр одоо зарим нь яадаг вэ тэр нь зүгээр эхлэлийн цэг нь болсон. Тэр гэр бүлийн асуудлын эхлэлийн цэг нь болсон. Гэр төрснөөс хойш тэр хооронд гэр бүл уруулаа сүулдэ бүр ярилцгаа байцсан. Хөндөрчсөн. Төрсний дараа одоо юу гэдгийг асуудлыг шийдэхгүй сарагд нөгөө дотны харилцааных нь асуудлууд нь хөндөрчсөн. Холд яг тэндээс эхлээд холдчихсэн ч байдгийг. Эхлээд зүгээрээс нь залуу асууд байсан. Тэрнээс болоод
Гэтэл энэ өөрөө яах вэ гэхээр бид нар нөгөө шийдэгүү гэсээ болоод үр дагавар нь ирээдүйд маш том баг. Яагаад гэж тэр нь шийдэх гээд манайхан шийдэх гээд яаж шийдэх гээд байдаг вэ гэж хоёр дахь хүүхдээ төрүүл шийдэх гээд байдаг. Тарих биеийн энергийн хамгийн ихийг нь зарцуулдаг. Тиймээс бид тарихаа маш сайн тэжээх хэрэгтэй. Тарихны тэжээл brain active герман чанар. Болохгүй болгоод 3 дахь төрүүлж. Охин гарахгүй сан хүү гарах. Хүү гарахгүйсэн. Хүү охин хүү гарахгүйсэн чи охин гарах чи. Бахан хүүтэйч гэдэг юм тий. Тэгвэл болчихно гэж байна. Одоо энэ арай бидний одоо юу гэдэг юм тий. Одоо нэг мохорлог юм хэвэр яваа хэвэ. Арай тий одоо чинь хүүхдэр гэр бүл зүснэ гэж байх юм уу? Хүүхд хүүхэл цаагүй. Тий хүүхэд тэр одоо хэрэгсэл юм уу? Одоо бид нэр ийм хомсортой нийгэмд амьдарчээч ийм шийдвэр стил одоо гаргасаар л байгаа. Тэгэнгүүт энэ нь өөрөө яаж ийм ихээр сайн хийлээд байгаа нь ирээдүйн маш олон асуудлын эхлэл юм уу эсвэл бүр ингэ төлөх хүчин зүйл одоо энэ сэтгэл төрсний дараах сэтгэл гутралыг засаагүйгээс төрсний дараах сэтгэл гутралаас өрсөн сэргийлээгүйгээс тий тэрийг нь засаж тэрнээс хурдан гаргаагүйгээс болоод тэр гэр бүл тэр чигрээ сүрч байгаа тохиолдол байгаа. Хитэн 10 жилийн дараач өөрийн нөлөөлөх хүчин зүйлс нь болоо явцсан. Сдэх хүчин зүйл нь болцсон байж болно. Суур хүчин зүйл нь болцсон байж болно. Тэр тухайн үеийг ингээ хэцүүчсэн даваад гарцсан юм шиг байж магадгүй. Тэг бүрэн засахгүй л үлдчихдэг байхгүй. Тэгэхээр та сая яранда нэлийн олон ингээ жоохон дэлгэрэнгүй бас тайлбарлуулчих болох үс. Миний зүгээс ингээ бодглохлэр одоо асар элементарны эсвэл энгийн хэлэгж байгаа боловч яг яаж гэдгийг нь бас хэлүүлчмээр зарим нэг юм байна л да. Тэгээд та сая одоо манай улсын өөрийнх нь хүн амын одоо соёлд байгаа хоорондоо ярилцдаггүй гэж хэллээ шүү дээ. Тэр тусмаа нөгөө бидний мэд хэмхтээчүүд хоорондоо ярилцаад байдаг хэрнээ ярилцдаггүй тухай ярьлаа. Гэхдээ ярилцах гэдгийг хоёлын энийг бас нөгөө хин хүндээ хамааралтай сэдв учраас энийг хоёлоо задлаа л да тий. Тэр нөгөө олон үг хилээд байхыгаа бид тэр ярилцах гэж хэлж болохгүй юм байна. Тэр дотор нөгөө бибинтэйгээ ярилцахдаа тэр өөрийнхөө сэтгэл мэдрэмжийг таних, ярилцж байгаа хүнийхээ юу илэрхийлэх гээд байгаа, ямар мэдрэмжийг таньж илэрхийлэх гээд байгаагаа одоо мэдэх гэх юм уу да. Тэр харилцан ярианы төвшөнд бид нэр яавал сайн ойлголцох юм бэ гэдэг дээр. Тэг яг та хэллээ одоо энэ өрөөнд 3 эрэгтэй хүн, 1 эмэгтэй хүн байна те яг одоогийн байдлаар. Тэнгуут энд байгаа нийтлэг эрхтэйчүүд нь бол хоорондоо яг нөгөө нүүгүү тэр амьдралын шаардлагатай зүйлсийг одоо харилцааныхаа төвшөнд хоорондоо ярилцахгүй л байгаа бах. Миний одоо бодлоор би энд байгаа залуу хөтхөр бол найзууд хаалтан дотор ажлын хамтрагч нар байхгүй. Эсвэл ажлын хамтрагч нар хаалтан дотор найзууд ч юм уу. Тэгэнгუთ энэ хоёр категорид хоёуланд нь байгаа юм нэ. Би бинтэйгээ яг тэр асуудлуудыг ярилцдаггүй гэвэл үгүй л байгаахгүй юм бол. Тэгэхээр энийг одоо хэрхэн бид хоорондоо зөв ярилцах сурах юм бэ? За ярилцах гэдэг юмний эцсийн зорилго нь ойлголцох, шийдэл гаргах, гарцоолох юм зорилготой. Тийм биз? Эцсийн зорилго нь. За яг бид нар нөгөө культураараа яаж яана вэ гэхээр ихэвчлэн харилцааг юу гэж ойлгоно? Би ярьдаг гэдэг. Ярьдаг. Юу гэж ярьсан? Тэгээ шинэ ихнэрүүд гэдэг шүү дээ. Би чамд хэлсэн биз дээ. Мандалаа чамд хэлсэн биз дээ. Чи ингээл таадгүй шүү дээ. Чи ислийн заримдаа сандгүй. Магадгүй санахгүй байх тийм хэлсэн байдаг тийм. Гэхдээ бүр сэвлэгүү байхгүй бүр мартцсан биш бүр анханасаа сэвлэгүү юм магадгүй байхгүй. Жишээ нь чи дээ яг NBA-ийн плей-оффын тоглолтыг үзчихсэн биш болно. Гэсэн чи их нэр чи яг ташаагаад болол чиний өмнө гарч ирэл нэг юм ярьсан л ахал та. Тэгэхээр чи unconsciously шууд ямар хариу оруулах вэ гэхээр за гэдэг хэлж байгаа нь автоматар ямар зоригтой хэлж ийн гэхээр автомат хариу оруулах юм. Энэ ухамсар хариу оруулах биш. Чи энэ ямар зоригтой өгч хариулах. За гэчүүл их нэр холтно гэсэн үг байхгүй. За хүлэмжрээд байгаа. За тэгэл гол зориг нь ихнийг холдуулах. Миний үзэж байгаа юмнаас хол байлгах гэж. Чи би нэг юм дээр төвлөрсөн бол ирчүүд өөрөө цоваас тгэлгээтэй хүмүүс. Ирчүүд цоваас тгэлгээтэй. Эмэгтэй
чүнчиг мальтипл биш. Нэгэн зэрэг олон юм хийж чадахгүй. Харин эмэгтэй чүдэрэг мэдтгүү. Яг өөрсдөн шиг байхыг гэрэмлэлцдэг. Тийм учраас би ч юм тэр үед тэгж хэлээ үстэ. Тэгтээ тэр хэлж явахдаа мань хөөрөө тоосоос оруулж ирсэн байхгүй. Тэ. Тэгтээ өөрөө тэрийг маш сайн санаж байгаа. Тэнгүүд бид нэр өөрсдөө бүр мемори бидний мемори хадгалах чадвар өөрөө эмэгтэй чүдэрэг бодвол дитэйл биш шүү дээ. Бас сул. Тэгэд ийм олон ялгаа авахд бидний энэ ялгаагаа мэддэггүй жишээ. Энэ ялгааг мэдхэд харилцаа сайжирч зүгээр л нэг тэр нь юу гэсэн үг гэхэлээ чамаг эрэгтэй гэдгийг мэдээд ойлгоод хөлийн зөвшөөрөхөд нэг эхнэрийн чинь эмэгтэй гэдгийг мэдээд ойлгоод хөлийн зөвшөөрөхөд харилцаа сайжирдаг зүгээр л энийг мэдгээд. Бид нар ерөөсө хүүсийн ялгаа гэж мэддэг юм. Хүүс штэ энэ. Энэ бол зүгээр гендер биш байхгүй. Хүүсийн талаар ярьж байгаа. Төрлөх тэ зөв төрлөх реакц төрлөх тэр гармоны өөрчлөлтийн талаар яриад байгаа. Эмэгтэйчүүд өөрөө баруун зүүн төрхийг бүгд хүссэн үед шилжиж ярддаг. Эхнэр тэнд юм угааж байгаа. Утсаар ярьж байгаа. Зурагтаа асаацсан байгаа. Хажууд нь хоол хийж гин. Хүүхд тасраад байна те. Тэгэхээр би юу гэж бодож байна вэ гэхээр аа за юм үзээгүй юм байна да гэж бодоол нөгөө удирдлагаа бол спортын сувг дээр тавьсан. Тэгэхээр эхнэр яадаг гэж би үзэж штэ гэдэг. Гү чи сая чинана хоол хийгээд байсан шүү. Хоол хийгээд чи хүүхдээ хараад дадраадаа байж исэн биз дээ гэсэн чи би сонсож чинь гэсэн. Гү чи сая хүнтэй уцаар ирж исэн шүү гэсэн чинь. Гэхдээ би сонсож исэн. Тэгээ яг юу гэж хэлсэн ихэр яг хэлэх юм аа тэрийг ин. Бид нэр ийм мальтипл чадвартай бүр. Бүрэн шокнд ортол хэлэн тэ. Би сонсож исэн. Гү энэ яг сонсоод байгаа юм байлээ. Би яаж сонсоод байгааг ерөөс ойлгохгүй юм. Тэгээ бид нар бол тэгж чадахгүй. Бид нар чинь яг ингэ цуваа сэтгэлгээтэй гэдэг нэг юм аа байрчвал яг тэрэн дээр төвлөрнө. Тэр нь дуусчвал дараагийнх руугаа ингэ за энэ дуусан го дараагийнх нь. За одоо энэ дараа нь чинь шөө ээлж дараа гарна гэдэг. Бидний тархи чинь хэрвээ бид нар баруун тархи ажилуулах юм бол баруун тархи дотроо л гүн мэдээлэл сайн дамжуулна. Хоёр тархинтай ингээд тий ингэ савлуулж мэдээлэл дамжуулна гэсэн ойлголт байхгүй байхгүй. Бидний угаасаа баруун зүүн тархиныг хооронд нь холбогдгийг холбоос нарийнх шээ. Эмэгтэйчүүд маш бүдүү. Амар олон гэдэг юм. Югаар холбогддог юм олон утсаар холбогддог олон утсаар мэдээлэл дамжуулдаг. Бид нар болохоор тархин дотроо ингэж гүйгээд байгаа байхгүй. Нэг тархин дотроо хор тэрийг илүү гүнзгий л мэдээд байгаа. Ирээдүйд магадгүй те төлөвлөлт нь илүү сайн байж магадгүй илүү алдсыг харсан байж магадгүй илүү тодорхой байж магадгүй бид нар ч тодорхой сэтгэлгээтэй болсон. Эмэгтэйчүүд болохоор мэдрэмжтэй суралцсан. Мэдрэмжэл яриад асуухаар мэдрэмж хариулахгүй. Чи яагаад оруулсан гэхээр мартцсан байдаг шүү дээ. Бүр яагаад оруулсан тач бүр сүлдтэй те. Тэг тайлбарч чадахгүй болохоор юу гэж хэлдэг вэ? Өөр болоод мэдгээд. Тэгээ тасч байгаа шүү дээ. Тэр бол амар. Яг миний амьдрал дээр тохиолжсэн хамгийн ойлгомжгүй мөчүүд яг энийг ярьж байхад одоо надад ой тоонд орж ирж байна л та. Эхнэрийн надаас одоо надад ярьж исэн зүйлсийн хариу үйлдэлт нь би юу исэн бэ гэхэлэр надад асуудал ярихлаар би тэрэнд нь шийдэл одоо олж өгөх хэрэгтэй гэдэг тийм хариу үйлдэлийг би үзүүлдэг гэсэн баг. Тэгээд энийг ингээд ингэч болтгоо юм уу эсвэл ингэхгүй юм уу гэдэг нь гот тэр хүний зориг нь бол надаар шийдвүлэх биш надад зовлон байгаад би юу нь бол энд ингээд энэ зовлон дундуур би хөл нүцгэн алхах чинь шүү гэдгээл надад хилж ойлгосоо л гэж хүссэн байгаа. Түүнээс би дундуур нь оронгуудаа өөрийнх нь асуудлыг шийдээсэй гэж хүсээгөө байхгүй. Тэнгуут трийг нь би ойлгохгүй асар удаа хугацаанд гаргалгаа өгөөлэйдэг. Нөгөө хүн нөгөөгөө би одоо энийг чамаар би шийдүүлэх гээд байгаа юм бишээ гэж хилцэн багтал би үгүй тгийг юм бол надаа яах гэж яриад байгаа тийм тийм реакцтай. Надаар асуудлаа шийдүүлэх гээг юм бол энийг надад яах гэж яриад байгаа юм бэ гэдгэл хариу үйлдэл үзүүлээд гэдэг юм байна. Заримдаа одоо наадхи чинь шийдэл санал болгоно шүү дээ. Тэгэнгүүт чинь буруутгах чинь гэж хүлээж аваад байдаг. Тийм. Намайг буруутгаад байна. Одоо баг те би ингээд найзынхаа талаар, ажлынхаа талаар ярьсан чинь дараагийнхаа талаар ярьсан энэ нөхөртэй ярьлаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд яриад ингээд уг нь бол зүгээр л нэх гээд байгаа. Зүгээр л намайг сонсоосой. Зүгээр ойлгож байгаа мэдрэмж тэр хариу оруулах л хүсээд байх шиг байна. Тэнгүүт нөгөө шийдэл санал болгодог. Шийдэл санал болгонгууд манд бол намайг ойлгохгүй байх. Дээрээс намайг бүр нөгөө хөвдөө дарагтаа нийлж яагаад намайг те буруутгах чинь гэж хүлээж аваад байна. Буруутгах чинь гэж.
биш нэг өөрийнхөө өнцгөөс юу зүв гэдгийг тулгаж байгаа ш тэр үнд ингичих ёстой юм шүү. Тэгчээч ингичээч гэдэг юм уу тий. Тэгэхээр яг тийм болдгийм байлээ. Энд ч одоо олон жилийн өмнөх юм ярьж байна. Одоо 20 30 жилийн өмнөх. Тоглосон шүү. Би дээр өөрийгөө 50 настай гэж хэлсэн чи хүмүүс хөөх нь мандуулчин 50 таа гэхэд 40 таа гэж ш тий. Тэгэхээр би сая одоо гэр бүлийнхэн тухай юм ярьж байгаа. Энд ч одоо 20 30 жилийн өмнөх юм ярьж байна гэхлээр хүмүүс яг нөгөө 50 настай гэд би наргиж заримдаа тэгж ярьдаг шүү. За за би одоо дараагийн сэдв рүү шилжих гэж байна. Энэ болохоор олон жилийн өмнө болсон энэ англиар бол травма гэж яриад байгаа. Травма энийг одоо монгол дээр юу гэж хэлдэг юм бол би сайн мэдэхгүй байна. Гэхдээ нэг ийм тухайн үед болсон ийм сэтгцэд нь өөрчлөлт оруулж болох үс үйл явдал юм уу та олон үгээр тайлбарлавал та энийг одоо яг мэрэгжлийн хэллэгээр нь юу гэж хэлдгийг тэгэхээр тухайн эмэгтэй амьдралд нь ямар нэгэн байдлаар өмнө нь травма травматик тийм ивент болсон тийм үйл явдал болсон эмэгтэй төрсний дараа шууд эртэл бүлэг рүү одоо орох уу тэр хүмүүс одоо төрхийг хэрвээ ойлаа жирэмсэн болоод хүүхэд гаргахыг хэрвээ төлөвлөж чаддаг байх юм бол тэдгээр травматай эмэгтэйчүүд хүүхэд гаргахтаа боломжлох хэвээр юу гэдэг асуулт. За травма гэдэг нь болохоор за ингээд монголоор бол ингэж орчуулж байгаа. Сэтгэлийн гэмтэл. За сэтгэлийн гэмтэл. Та шууд алга гэж байна уу? Их хэцүү. Гэтэ одоо би бол нөгөө яг л нөгөө хүний биеийн одоо юу гэдэг нь булчингийн гэмтэл гэж байдаг шүү дээ тийм үү? Миний байсеп одоо энд байгаа булчин гэмтцэн гэдэгтэй ижилхэн энэ бол нэг эргэтэн болгон гута түүний гэмтэлэл гэсэн. Окей. Ерөөсө сэтгэлийн гэмтэл. Тэгээ энэ сэтгэлийн гэмтэл нь бусад гэмтлийг бодвол жишээ нь бие махбодын бусад эргэтнүүдийн гэмтлийг бодвол нэгт урт хугацаатай тийм хоёрт тахирдтуу болгож болдог. Тийм хүчтэй зүйл. Аа, тэрийг бид нэр аль болох шарах чигээр нь биш, тэ өрөвсөл чигээр нь биш, ирээдүйд буглах боломжтой чигээр нь биш. Аль болох соривчулж авчулдаг хэрэгтэй. Адилхан. Тийм байгааз. Утганы гэмтэл цогтлоо. Тэр шарах чигээр нь байлгаад яаж болохгүй. Аль болох хариу уруулаар буюу хүн тэрийг идгэх гэж оролдоно. Яг адилхан майнд одоо яг тийм хамгаалах механизмаар шууд идгэх гэж оролдоно. Идгэх гэж оролдож байгаа оролдлогоодын нэг нь яадаг вэ гэхээр ширээн доор нуух гэдэг нэг юм арга байдаг. Сэтгэлийн гэмтэл ширээн доор нуугдахад тэр хүнд насан туршид нөлөөлөх боломжтой. Ухааны өсөв гэхээр бид unconscious mind гэдэг юм руу нуучиж байгаа. Эхлээд subconscious дараа нь unconscious руу ингээд нуугдчихж байгаа. Тэр нь яаж ийм вэ? Ухамсар буюу эн хүний ширээн дээр ил харагдаж байгаа хэсэг нь шүү дээ. Ширээн дээр байхаар төгшүүр үсгээд айдс үсгээд тайм биш байлгаад байдаг байхгүй. Травма. Сэтгэлийн гэмтэл хүнд үйл явдал. Жишээ нь танаа ихнэр одоо юу гэдгийг чамайг араар чинь тавьчихе. Чи тэрийг гардчихе. Шамд ямар юм болох бол энийг травма гэдэг байхгүй. Сэтгэлийн гэмтэл. Мэдээ сэтгэлийн гэмтэл үсгэх хэмжээний тэй үгдгийн гадны нөлөөлөх хүчин зүйл гэж байна. А үсгэх хэмжээний биш гадны нөлөөлөх хүчин зүйл гэж байна. Миний хамгийн хайртай дотны хүн нас барья. Миний сэтгэл өвдөхөө. Өвдөн. Энэ өвдөхөөс гадна бүр гэмтэл авна. Энийг сэтгэлийн гэмтэл буюу трама гэж нэрлэж байна. За нэгдүгээр нь трама. Хоёрт энэ трама сайхотрама гэж нэрлэгддэг энэ трама. Нэгдүгээр энийг бид нэр эдгэс нь. Эдгэс юм уу? Асуулт. Зөв. Хоёрдугаар илашруулсан юм уу? Одоо энийг бид нүс те бидний өдөр тутмын амьдралд нөлөөлөх үйлс биш болгож чадсан уу? Гуравдугаар энийг бодтойгоор одоо юу гэдгийг те ухамсар дээр аваачаад ил болгоод те энд байсан ч гэсэн миний амьдралд нөлөөлөх хэрэггүй болох ёстой. Жишээ нь монголчууд нэг юм уу гэдэг сэтгэлийн шарах идэгдэг юм аа. Сэтгэлийн шарах идэгдэг юм тийм шээ. Сэтгэлийн шарахын битгий хүнд гэж. Аа, сэтгэлцлийн эмч нарын хийдэг арга юу гэж? Сэтгэлийн шат
тэр хуучин шарахыг буцаж авчраад, буцаж нэгээд, буцаж нийлүүл, буцаж гаргаад, буцаад идгийгээд одоо нүдэн дээр нь харагдаж байгаа ч гэсэн өнөөдрийн чи амьдралд нөлөөлөх хэрэггүй болох зорилт одоо тийм зорилттой байна ажиллана. Одоо арай мэрэгжлийн түвшний ажиллах хэрэгтэй шүү дээ. Хуучин нэг засах ямар ч боломжгүй байсан учраас бид нэр сэтгэлийн шарахыг бид хийх хүнд гэдэг юм байна. Мэдээж энэ ч мэрэгжлийн хүнд чийч засна шүү дээ. Аа тэрнээс бол одоо мэрэгжлийн хүн интерх бүр ингээд хөндөх байхгүй очиж чадахгүй. Тий, очиж чадахгүй очих юм бол өөрөө ч тэрэнд бас өртөждөг байхгүй. Өөрөө өвддөг давхар. Тэгэхээр тэрлэг бүр хонгоохыг хүсдэггүй. Тэр нь өөрөө тэр нөгөө ямар гэмтэл вэ? Ер нь цаама үсгэх гэмтэл гэдэг бол жижиг гэмтэл байдаггүй. Ер нь том гэмтэл байдаг. Ер нь л хүчтэй гэмтэл байдаг гэсэн санаа. Сүний сэтгэл яагаад гэвэл тэр нь мэдээж хүн болгонд жишээ нь аав нас ороход хүн болгосон сэтгэлийн гэмтэл авахгүй. А зүгээр л утга нь юу гэсэн үг хэр миний үнэт зүйлээр зүйл алга болсон уу? Миний үнэт зүйл тэ хагарсан уу? Магадгүй миний бүх үнэт зүйл нэг сагсанд буюу 10 өндгөө нэг сагсанд хийсэн тэр сагс маань аа байсан байх гэж бодъё. Тийм биз? Миний үнэт зүйл тэр үнэт зүйл хагарчээ. Тэгвэл би гэмтэл авах. Тийм биз дээ. Тэгэхээр энэ нь яах вэ гэхээр бид нэр саг бүх сагс одоо юу гэдгийг нэг эдийн засгийн онлоо шүү дээ. Бүх өндгөө нэг сагсанд битгий хийгэрэй гэдэг чинь сэтгэл дээр хүртэл яригдчих болдог гэсэн үг байхгүй. Сэтгэлийн олон дахин хуваа. Манайханд нэг юм өгөөс шүү дээ. Ганц хүүхдийг хүүхдэд бүгд тооц. Яг тэгж тэлдэгсэн. Хуучин Монголд 0-5 настай хүүхдийн эндэгдэл болно. Төр хүүхдийн ихийн эндэгдэл маш өндөр байсан байхгүй. Маш өндөр. Манай ээж аваадын үеийн одоо нэг 10 хүүхдтэй явах, 8 хүүхдтэй явах энэ төр бол нормал үзэгдэл байсан тий. Тэгээд аль нэг нь ямар нэгэн байдлаар дунд нь одоо юу гэдгийгтэй эндсэн тохиолдол зөндөл байдаг шүү дээ. Тэр шалтгааны яаж яаж гэхээр энэ эндэгдэл угаасаа нэгдүгээрт өндөр байсан ба. Хоёрдугаарт олон төрдөг байсан эрсдлүүд энэ талаар тий. Гуравдугаар шинжлэх ухаан тийм амар одоо юу гэдгийг мундаг хөгжөөгүй ч гэдэг юм. Яг л тэрнтэй адилхан бидний одоо юу гэдгийг сэтгэл гэдэг ямиг олон зүйлд үнэт зүйл дээр хавах хэв. Энэ үнэт зүйл чинь би ганц хүүхэдтэй байл гэж бодъё. Ганц хүүхэд төр миний үнэт зүйл төвлөрсөн бол тэр хүүхдийн хөдөлгөөн болгон эсвэл уналт болгон айгүй бол миний хувьд трама болж магадгүй байхгүй. Маш хүнд. Тэгэхээр би нөгөө юунаас трама авах вэ гэдэг нь хүн болгонд бас өөр байдаг. Тийм байна. Нөгөө үнэт зүйлээсээ л хамаарна. Шин миний хувьд найз ээж аваас илүү миний найз амар үнэтэй байсан бол миний найзын одоо юу гэдгийг те асуудал маш хүнд асуудал нь миний хувьд юу болж хойрхоо гэхээр трама болж хойрно гэсэн. Тэр нь хайрцангүй ш. Хүн болгонд өөр байдаг шалтгаан. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ трама гэж нэрлэдэг байгаа зүйл нь сэтгэлийн гэмтэл үүсгэх зүйл нь нэг юм багтаал одоо юу гэдгийг те одоо бид нэр төсөөллөөр ярих юм бол те 10 балаас дээш хүчтэй хүчин зүйл байх ёстой. Тэгжээч тэр хүнд нөлөөлнө. Хоёрдугаарт энэ трама биднээс идгэхгүй буюу төрөний илтгэж зүгээр л сэтгцийн хамгаалах механизмаараа нуугаад гээд нэг юм хутлаа өөрийгөө хуураад те гээд нэг юм зүгээр л ингэж штэ те одоо юу гэдгийг мандала чи сайн уу штэ те чи шудраг гээд өөрийгөө хутлаа итгүүлээд иж болно штэ. Тэгэл миний тэнд нэг юм нэг шудраг бус амир муу үйлдэл үг юу гэдгийг тэр нэг юм юу гэдгийг зуршил хабит явж байгаа биз тийм биз. Тэгэхээр би нөгөө ятгата өөртөө үнэн байж чадахгүй баа штэ үгүй ярьдаг чин гоё юм ийм шүү дээ. Би нэг юм тустай юм ийм шүү дээ. Би өөртөө нэм байх гэж байж чадахгүй байх гэсэн үг. Тэгвэл энэ нь өөрөө юу гэдгийг тэр нэг гэмтэл магадгүй энэ гэмтэл заримдаа биднийг юунд хүргэдэг вэ гэхээр худал хурмаг амьдрахад хүргэнэ. Энэ заримдаа биднийг одоо юу гэдгийг те трама хүнийг буруу тийшээ залдаг. Шийдвэр гаргахад буруу сонголт хийхэд хүргэдэг. За энгийнээр тайлбарлая. За миний юу гэдгийг те а харт автраар насорсон гэж бодъё. Илэгний харт автраар. За Монголд илэгний харт автар их байдаг юм чинь тий. Аа тий миний хайртай. Миний хамгийн хүндэлдэг, намайг маш их хайрладаг байсан ав маань гэж бодъё тий. За. Тэгэд би тэндээс яасан бэ гэхээр нөгөө миний үнэт зүйлийг нилээн том хэсгийн тий 60%, 70% төр өндөр байсан учраас магадгүй би трама аавна. За сэтгэлийн гэмтэл авчлаа. За одоо яах вэ? Энийг засахгүй, энийг идгэхгүй яач. Ингээд ингээд зүгээр л нуугаад чимээгүйхэн
орхичоор энэ трама яадаг вэ? Миний амьдралд яаж нөлөөлж болох вэ гэж байгаа. Жишээ нь шийдвэрт нөлөөлдөг гэж талаар ярьж байна. Тэгсэн чинь их төвшин гэдэг хүний би магадгүй одоо надад хүн болгон өөх эрсдэлтэй өстэй. Хүн болгон одоо өөх эрсдэл одоо юу гэдгийг насварах эрсдэл хизээч хаанч байгаа те. За жишээ нь миний магадгүй ингээд эренбэр заяа. Эренбэр миний нас бас нас барах ч гэдэг юм өөх эрсдэл маань одоо юу гэдгийг хамгийн өндөр эрсдэлтэй нь миний магадгүй жолог дөрмийн бус барьдаг энэ зуршил маань миний одоо хамгийн өөх өндөр эрсдэл байж магадгүй. Тэ би дандаа л хурд хэтрүүлдэг бол энэ миний хамгийн өндөр эрсдэл. За дараа нь магадгүй миний одоо буруу хааллалт. А дараа нь би нөгөө стрессээ тайлдаггүй те. Тэ одоо дараа нь миний одоо яг хөдөлгөөн хийдэггүй ч гэдэг юм уу эрсдлүүд явж жагаад магадгүй нэг 10 дугаар эрсдэл нь би магадгүй нөгөө генетикийн хувьд ч гэдэг юм уу илгэний хавдраар нас барах эрсдэлтэй. Уг нь бол яг энэ бол жинхэнэ эренбэн заяа. 10 дугаар эрсдэл нь би бол нөгөө нэг аавын эрсдлийг тахах гэдэг нь шүү дээ тийм. Надад магадгүй тэлхний хавдраар өвдөх магадлал байж магадгүй байхгүй тийм. Тэр магадгүй эрсдлийн хувьд 10 дугаар эрсдэл ч гэсэн хувь нь магадгүй 2 хувь байж болно шин. Амар баг хувь гэсэн үг тийм. За. За тэгэнгүүт би трама авчлаа. Би ямар трама авлаа? Аавыгаа буюу өнөрт зүйлээ илгэний хорт хавдраар алдсан. Алдсан тийм. Тэгээ тэр алдах үедээ би амар шок авсан. Юу ямар шок авсан бэ гэхээр яана. Би ч гэсэн. Тэгэхээр нөгөө автоматар тарих өөрөө трамагаас болоод нөгөө эрсдлээ энэ доор эс өрсөлдөж авчид хамгийн дээр авчид тавьчихдаг байхгүй. Тэгээд хавдраас л айгаад байдаг. Нөгөө буруу зуршлуудаас айхгүй хавдраас л айгаад байдаг. Би хавдар тусчих үедээ тийм магадгүй. Тэгээд тэрнээсээ болоод би буруу шийдвэр гаргаж болно. Ямар буруу шийдвэр гаргах илүү их зардал гаргадаг ч гэдэг юм уу. Илүү их би магадгүй нөгөө нэг эренбийн дагуу зөв одоо яг үгдгийн засах ёстой би магадгүй хоолоо хөдөлгөөнөөс засах ёстой шин тэрийг юусаа засахгүй оронд нь би тэр мөнгөө зөвхөн тэ эрүүл мэндэд зүгээр л баахан шинжилгээгээ тавтаад л зараад байж магадгүй эсвэл би зөвхөн тэр айцтайгаа ингээл нүрт болж чадахгүй тэр айн тэр чинь миний хувьд бол айц солоо үлдчихэж байгаа байхгүй тэгээд тэрийгээ нөгөө нэгдүгээр эрсд болгочихороо хүн тэрэн дээрээ поинтлоод тэрэн дээр фокуслоод тэрэн дээр төвлөрөөд байдаг. Тэгэхээр тэрэн дээр төвлөрөөд байхаар хүм бусад жинхэнэ эрслээ харж чадгаа байхаар энэ тухайн хүний хувьд болохоор шийдвэр хувьд алдаатай шийдвэр болж байгаа юм шиг. Жишээ нь энэ яг үгээр хүний трама хүний эрслийг одоо ингэ нэг эрслийн эренбүүдийг хүртэл алдагд бол замбраагууд болдог байна. Жишээ нь миний нөхөр, миний эхнэр одоо юу гэдэг нь намайг араар тавьсан гэж бодъё. Эсвэл манаа ээжийг аав нь араар тавьсан. Тэгвэл би автоматар шууд юу гэж бодох вэ гэхээр миний эхнэр миний нөхөр намайг араар тавих юм байна гэд бүр тэр хамгийн өндөр эрсд болгоод ингээд бодоод тэр гэр бүлийн хэрвэл байн гусэж иж магтдаг. Яг тэгвэл би өмнө аваасаа ээж мэн ингэснээс бол би тэнд цам авцсан. Тэгэхээр миний амьдралд нөлөөлж гинөө. Ихээр нөлөөлж. Бүх хэсэгт нөлөөлж иж бас болตก. Санаад энэ ихэвчлэн санамсаргүйгээр. Яга санамсаргүйгээр гэж хэлж гинэ гэхээр бид нэр магадгүй өдөрт 35,000 шийдвэр гаргадаг. 35,000 шийдвэр. Шинж хөглөө замцаа өмсгдөө. За их хамгийн түрүүнд зүүн гараа зарга гараа оруулна шүү. За тэгж байгаа дараа нь л баруун гараа оруулна да. За тэгж байгаа замцныхаа юу гэдгийг дээд талаас хоёр дахь товчийг эхлээд товчлондоо гэж бод шийдвэр гаргадаг уу? Үгүй шүү. Үгүй. Энийг яаж хийдэг юм чи? Автомат. Автоматар хийдэг. Энэ автомат хийдэг энэ юмыг энэ энднэс чинь нийл ийм жижиг шийдвэрүүд нийлээд 35,000 шийдвэр орчиж байгаа. Тэгтэл энэ нийт одоо яг үгдгийн дээр 35,000 шийдвэрүүдийн 80-аас 95% нь автомат байдаг. Бид нэр өөрсдөө мэддэггүй шийддэг гэсэн. Жишээ нь бид нар худалдан авалт хийдэг тий, дэлгүүрээс. Дэлгүүрээс бид нар худалдан авалт хоол юу гэдгийг өмдгөө хүнс ховц худалдан авалт хийдэг. Нийт худалдан авалт 95% нь unconsciously ухамсаргүй шийдвэр байдаг. Амар. Бид нар мэддэггүй. Тийм учраас өлссөн үедээ бид хий дэлгүүр яв гэдэг нь шүү дээ. Цангасан үедээ бид хий дэлгүүр яв дүрм шүү дээ. Тэд нар чи албаар хоолны өнөр гаргаал те. Албаар том дэлгүүр танд зүгээр л нэг юм том сакс өгчөж байгаа шүү дээ. Яга зүгээр тэр зүгээр санамсаргүй том сакс өгөөг байхгүй. Жижиг сакс хэр баг байхгүй те. Том дэлгүүрүүдийн маркетинг тийм байдаг. Шалтгаан нь юу юм? Unconsciously буюу ухамсаргүй шийдвэр гаргаулж байгаа. Хүн том тэрэг төрөөд яваад ирэхээр ингээд одоо юу гэдгийг санамсаргүйгээр нэг юм авахар нэг болдгоо байхгүй. Хоёр юм авахар болдгоо. Яах хэрэг зарих вэ?
Дүрг. Дүргийг зорно. Энэ автомат хэвгүй л. Хүүгээсээ л дүрг хийчихнэ. Тэгэхээр тэр нь зүгээр л зориулчих. Бид нэг маркетинг хэрэгсэл байхгүй зүгээр ер нь явж байгаа. Тэгэхээр бид нэр энийг заримдаа бид нар хамгийн дээдл нь энэ ухамсартай шийдвэрийг бодож чинь саяних тэр бол 5% болчихлоо шүү дээ. Ухамсар шийдвэр нь 5% болчихж байгаа шүү дээ. Хамгийн дээдл нь бид нар 20% болтол нэмж чадна. Бусдын чадахгүй. Тийм учраас бид нар олон дахин давтагч байгаа юмыг ажиглах, ажиглаж байгаа би энэ трамагаас болоод гаргаж байгаа шийдвэр мөн үү? Нэг эсвэл дутуугийн комплексээс болоод гаргаж байгаа шийдвэр мөн үү? Хоёр гэдгийг чеклж дандаа чеклж сурах. Эсвэл өөрийгөө хайж олоод тэндээсээ чек хийж болдог байхгүй. Тэгвэл биднес арай жоохон багасгана. Төгс одоо юу гэдгийг өөрийгөө контролтно гэсэн ойлголт угаасаа байхгүй. Сэтгэлийн гэмтэл буюу трамата гэж нэрлэж байгаа энэ хүмүүс жишээ төрсний дараа энэ нэг төрлийн бас эрсдэл болж болно. Болно. Аа тэгтээ трамата хүн болгон төрсний дараа сэтгэл готрол төртөх албагүй. Аа тэгтээ зүгээр л тэр трамаг хэр их шийдсэн, тэр трама тухайн хүний амьдралд хэр их нөлөөлж ийн, хэр их суур стресс бий болгож ийн гэдгээс л хамааралтай. Жишээ нь бидний тарих өөрөө асуултын тэмдэгэнд дургүй хэрэгт. Аа асуултын тэмдэг шийдээгүй асуудал consciousness ч вэ unconsciousness ч вэ байж хаал юм бол тарих тэрийг олохын төлөө байнгын ирмэлцэн байнгын ирмэлцэн гэдэг чинь байнгын бодол үүснэ байнгын бодол чинь одоо ухамсартай ч ухамсаргүй ч вэ бодогдож байна тэгтээ тэр хүнийг зүгээр тайван байхгүй байна гэсэн үг зүгээр сайн үн толохгүй эрсдлийг шууд нэмэгдүүлж байгаа зү тэрний үгс үг гэхэлэр тэр нь том асуулт уу жижиг асуулт уу гэдгээс бас хамаарч чинь том асуулт бол тэр хүнийг үнэхээр зовоно тэгвэл нэгэнт тийм суур стресстэй байж байгаа үед maybe магадгүй төрсний дараах үед энэ нь энэ эрсдэл нэмэгдэж болно за яагаад нэмэгдэж болох вэ гэхээр би трама гэдэг нэг юмтай болцсон энэ ард байгаа магадгүй арын тархинд хадгалаатай тий unconscious mind буюу ширийн доор хадгалаатай гэсэн байна. Төрсний дараа бид нэр төрөн сайн анзаарсан бол төрсний дараах бидний нөгөө нэг юм жижиг тарих илүү их идэвхтэй болдог тухай ярьсан. Тэр нь ухааны өсөлт аюулын зэрэг нэмэгддэг тий. За аюулын зэрэг нэмэгдэхээр хүмүүсийн тарих яаж ажилддаг вэ гэхээр өнгөрснөөсөө хицүү дурсамжууд сэтрээдэг, авчирдаг. Мамрыгаа сөхөж эхэлдэг. Ухаад байдаг өөрөө. Өөрийгөө зовоож ийн гэсэн үг шүү дээ. Магадгүй тэр нь тэг хөнгөн шаардлагагүй юм байсан бол магадгүй тэрийг нөгөө юм аа одоо чинь тэр дотор нэг трама байлаа гэж бодоход тэр трамагаа буцааж авчираад энд авчираад байдаг. Айх дадалтай болгоно шүү дээ. Окей. Одоо нөгөө бид өнгөрснөөс одоо ч болтгой хайж ийн гэсэн санаа. Өнгөрсөн одоод биднэрт юу үсгэж ийн вэ гэхээр төвөгтэй нөхцөл байдлыг үсгэхэд миний урагшаа гიშгэх алхах алхмыг зөвхөн бодлоор хязгаарлаж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ нь яах вэ гэхээр бид нарыг эрсдэл үхий болгочих чинь. Магадгүй бид нарыг энэ одоо чин тэр эмэгтэйг төрсний дараах тэр юу гэдгийг аюулын зэрэг нэмэгдсэн байгаа эмэгтэйг одоо юу гэдгийг асуудлыг нэмэгдүүлэх боломжтой болгочих жоо. Тэгэхээр тэр эмэгтэй яах вэ гэхээр нөгөө эрсдэл дахиад орж болно аа л гэж. Энэ нэг төрлийн хүчин зүйл болж болно. За. Юун дээр тасаа хариултынхаа нэг хэсэгтээ эсвэл дутуугийн комплекстэй хүмүүс гэдэг зүйлийг хэллээ. Тэгэхээр дутуугийн комплекс гэдэг томьёололт багтдаг хүмүүсийг та нэрлэхгүй юу? Юуг бид дутуугийн комплекс гэж хэлээд байгаа юм бэ? Энэ комплекс нь юугаар илэрдгийг засагддаг зүйл үү? Ер нь бол бид бүгдээрээ дутуугийн комплекстэй басна та. Их үү, бага үү, тэ олон нь цөөн үү гэдгээрээ л ялгаа. Жишээ нь бид нар одоо ч төгин комплекстэй амьдарч байгаа. Яагаад гэж Монгол хүн гадаад одоо юу гэдгийг одоо их гүрнүүд рүү жишээ нь тэг виз мэдүүлэхэд бид нар стил бид нар одоо ид босод европын улсын хүмүүстэй ижилхэн үнэлэгддэггүй л үгүй. Тэгвэл бид нар яах вэ шууд дутуугийн комплекс гэдэг зүйл урт хугацаанд шингэж байгаа. Тэрний яаж яах вэ гэхээр автоматар Монгол ядуу, Монгол хөгжил буураа бид
нөгөө жоохон тийм. Тэгэхээр энэ мэдрэмж чинь би гадна гадаа гадны одоо сургуульд очиж сурлаа гэж бодоход тэрийг өгөхгүй гэж батлах гэж оролдоод байдаг. Энийг дотоогийн комплекс гэж нэрлэнэ. Одоогийн статусаараа тооцвол шинэ өмнөх статусаараа тооцъё. 1900-ад он одоо юу гэдгийг ам одоо юу гэдгийг шилжилтийн үе чи шилжилтийн үед эдтэй байсан. 3 4 За шилжилтийн үед орлоо 90 он гарлаа тий. Тэр үе чи хэр их өссөн? Багдаал орох бах юм байна. Тэгвэл энэ дотор байна шүү дээ тий. Жишээ нь Монголд ихэнх хүмүүс өссөн. Тийм биз? Ихэнх хүмүүс өссөн. Тийм учраас тэдний номер 1 зорилго нь хоолны төлөх тэмцэл байсан. Өрөөж байгаагүй. Дахиж үлсэхгүй тул зүгээр тийм тий. Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр их олон өссөн үед бид магадгүй төрөв нээлдэх шиг дотоогийн комплекстэй болж байгаа. Дотоогүй мэдрэмж авч байгаа. Дотоогүй мэдрэмж. Би нэг дотоогоо мэдрээд байна тий. Би ядуу. Би хоосон. Нөгөө ямар сайнда юу яадаг шүү дээ тий. Одоо талах. Тэгтэл нөгөө талхан дээр мас төрөх нь гэдэг бол нилийн гайгүй айл. Тэ. Тэ гэснээ сахартай бол. Сахартай бол тэгэл бүр дас. Бүр гайгүй. Тэ. Тэнгүүд одоо бид нар нөгөө тэр үед жишээ нь Молоко. Молоко болохоор нөгөө нэг Орос дэлгүүр орох хэрэгтэй айлуудад л Молоко гэдэг юм олддог тэ. Тэр ч одоо ганган дэ одоо тэ. Стил тэр дутгийн комплексараа өнөөдөр маш олон монгол хүмүүс Молокон туртай стил одоо хэвээрээ л байгаа. Тарих биеийн энергийн хамгийн хийгэн зарцуулдаг. Team Speed тарихаа маш сайн тижээх хэрэгтэй. Тарихны тижээл Brain Active герман чанар. Гих мэдчил. Тэрний яах вэ гэхээр одоо энэ бол юм жижиг асуудал байгаа шүү дээ. Молоконы асуудал бол тэр хүний амьдралд нэх хүчтэй нөлөөлөхгүй. Өнөөдөр тэр молокондо зүгээр дуртай хүн болоо хувирцсан. Молокогоо идэх дуртай. Тэгээ молоко заавал авдаг. Аа яг зүгээр тэний тэр хүний амьдралд эрсдлийг юу дагуулж яах вэ гэхээр маш их сахар байгаа учраас би сахар явчин тусах эрсдэлтэй дэрсэн тархах эрсдэлтэй. Тэгтэл бид нэр өнөөдөр надад молоко хэрэгтэй биш байсан ч гэсэн би зүгээр дутуугийн комплексээсээ болоод өөрийнхөө амьдралыг өөрийнхөө жингийн нэмэгдлийг эрсдэлд оруулж гинөө. Оруулж гин. Тэгэхээр ингэж нөлөөлж гин гэсэн санаа. Энэ бол нөгөө жижиг юм шиг хэрнэ. Жижиг ч гэсэн гээд нөлөөлж байгаа сте. Жишээ нь. Гэх тэгтэл өөр комплекс гэж болно. Би ялгуурлан гадуурхагдах гэдэг комплекс. Жишээ нь би юу гэдгийг тэ дожгүй гэсээ болоод одоо юу гэдгийг аль эсвэл нөгөө ядуугасаа болоод аль эсвэл юу гэдгийг тэ одоо эмэгтэй хүмүүс бол одоо биеийн чинг илүүдлээсээ болоод ч гэдэг юм уу тэ эсвэл өмсчээс хувснасаа болоод ялгуурлан гадуурхагдал хүртэж байна. Тэнгүүд нь тэр хүмүүсийн ирээдүйд жишээ нь санхүүгээ зарцуулахтай эрсдэл бий болоод ямар ч эрсдэл бий болоод байна гэхээр unconscious mind буюу үл хөдлөлийн тархи яаж ажилддаг вэ гэхээр тэр дутгийн комплекс гэдэг юм бий болж тэрийг хайл бол хөдлөлж контролдохгүй бол тэр автоматар л хариу урвал өгөөд байна. Тэр нь юу гэсэн үг гэхээр нэгэнт үүссэн дутгийн комплексийн нэг зовлон нь насан туршдаа тэр дутугаа нөхөх гэж оролдоно. Тэр нь үндсэн зорилго нь болсон явчихдаг уу? Бүр амьдралынхаа зорилго болсон тохиолдол байдаг. Тэгтээ тэрийг мэдхгүй. Жишээ нь ингээл та хоёулаа нэг өдөр явжсэн цодолтцсан гэж бодъё. Хоорондоо? Тий. За. Тэгсэн чинь чи одоо яг гэдгийг те эсвэл би дийлэгдчихээл та. Тэгвэл дараа нь штэ те. Би юу гэж бодож чинь гэхэлэр би чамааг л дийлгэхэд л би ингээл те нэг их өөр газар ажил хийж явах тач гэсэн чивдэр хамаарлаггүй. Тэгтээ би чамааг л дийлгэхэд чиний дээр гарах гад л үзээд ээ. Нэг л өдөр. Нэг л өдөр. Тэг би нөгөө яагаадгүй нэг дутуугийн комплекс үүсчихлээ. Би нөгөө зодуулаад л байсан байхгүй өмнө нь. Тэгсэн чинь би чамтай өрсөлдөх шаардлага байгаа юу яг үндэ? Чи би дээр би юмд хамаарлтай юу? Би чиний дээр гарах нь ямар ач холбогдолтой? Чи миний дээр гарах нь ямар ач холбогдолтой? Тэгсэн чинь үндсэн зорилго үндсэн юм а хийж яах вэ байхгүй болчихож байгаа. Дутуугийн комплексийн алдааны энд орчихж байгаа. За жишээ нь бас нэг өөр дутуугийн комплексийн асуудал. Бага насны хүүхдийн хөхөх явах үед хүүхэд одоо наснад хүрэгч дээр тайлбарлавал хүүхэд хөхөж явахдаа яг одоо сексийн үед авдаг шиг тийм их ташаал мэдрэмж авдаг гинэ. За. Өөрөглөх юм бол
тийм их аз жаргалын гормон тархинд нь ялгардаг гинэ. Ичийнхэн хөхийг хөхөж явах үедээ тэгж их аз жаргалын гормон ялгараа. Тэгээд айгүй гой тайвшраад их дэлгөө намхан болоод унтдаг. Энэ рефлекс хамгийн багадаа ой 6 сар хүртлэе явах ёстой. Тэгжиж тэр хүн даваага давна. Буюу амны үе тавна гэж нэрлэж байгаа. Тэрийг давхгүй наана зөксооч. Хүүхд түвэл аль дээр би болох нь энэ чинь. Одоо тэгж байгаа зү. Тэгэхээр ийм чинь хоёр одоо чинь бидний хуучин бол одоо тий одоо ээж аав нарын энтер үед бол ажиллана. Аа хүүхдээ гаргаад 45 хоног энэ дараа ажилд ордог гэсэн. Ажилд оршдог гэсэн. 45 оноод шин. Тэгээ тэр хүүхдээ яаж яаж гэхээр тэр чигээрээ дутгийн комплекст үе байгаас. Тийм шүү дээ. Ухаан яаж 100 мянгаар байгаа юм бэ? Маш их гэсэн үг. Ер нь дутгийн комплексгүй юм байхгүй харин. Тэгтэл одоо тэр хүмүүсийн тэр одоо юу гэдгийг өхнөөс эрт гарсан хүмүүсийн юу гэдгийг дутгийн комплексоо тэр нас жаргалын гармана одоо ингэ дөрөв хилээдэж шүү дээ. Тэр одоо нөгөө хөхөө тархин хангалттай жаргалын гарманаар дүүрээд тэр хүүхэд ингэ нэг юм таван тулах чадвараа буюу стресс таван тулах чадвараа хүртэл өсгөж сайжруулдаг юм байна л да. Тэнгүү тэр нь хангалттай биш болоод ирэхээр хүүхэд юу болж өрхөд ирээдүйд тэр хүүхэд ямар эрсдэлт шууд учрддаг вэ гэхээр ирээдүйд ямар нэгэн юмд дондох эрсдэлтэй бол. Зурагтанд, PC-нд, Sega-нд одоо юг тэр үед PlayStation-д тий архинд тамхинд бооцоо тавьдаг юм дондтсон ямар хүн байд юм бэ? Одоо энийг гамблинг одоо юу гэвэл мөрийтэй тоглох. Мөрийтэй тоглох. Энэ мөрийтэй тоглох одоо энэ дондлт шүү дээ. Ямар ч төрлийн дондлт. Бүх төрлийн дондлтууд тархинд үүсгэдэг гэхээр тэр сэрхлийн германуудыг тодорхой хэмжээгээр нэг юм шагналын сан шиг жоохон оруулдаг өгдөг байхгүй. Тэгэнгүүт нөгөө нэг дутуу юм аа нөгч байгаа учраас автоматар тэрэнд угаасаа тэрдүгийн комплекс төмс илүү их юм дондох хэрэгсэлтэй. Тэнгүүт нь бид нарт нөгөө зөв хабит биш хэрэгсэл хабит зөв хабитын асуудал яригдахгүй бүр дондолтын асуудал яригдаж байгаа. Бүрэн хамаарлын тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг бидний амьдралд яаж дутуугийн комплекс нөлөөлдгийг шалтгаан хэлдэг. Ийм ингэж нөлөөлж байна. Ерөөсөл дутууга нөхөх орлог насан туршдаа байна. Ерөөсөө. Тэгэхээр энийг ойлгоод энтэйгээ тэмцэх хэрэгтэй. Яг бол эн чинь өөрөө unconsciously хийгдээ л байна. Бид нэр ухамсаргүйгээр хийгддэг байхгүй. Тэгэхээр бид нэр тэрийг яах вэ? Засварах уу? Бид нэр энийг сублимац одоо им нийгэмд ашигтай одоо хамгаалах үйлдэлүүдээр засвараа олгож болно. Дондолт нь юу гэвэл нийгэмд ашигтай дондолт хийх гэсэн үг. Орлуулах нь шүү дээ. Орлуулах нь гэсэн үг. Нийгэмд ашигтай. Тэгтээ их хүнд үү? Ер нь амархан биш л та. Орлуулгуудасаа хийжсэн орлуулгуудасаа мөн үр дүнгээсээ одоо танилцуул субъектийн нууж хагаад. Аха. Одоо жишээ нь одоо юу гэдгийг саяны юм одоо юу гэдгийг те алкохол тий хамааралтай хүмүүс заримдаа нийгэмд нөгөө нэг аюултай бишээр зарим шивээс чин болцсон байдаг байхгүй. Шивээс чинь. Оо за болцсон байна гэсэн үг шүү дээ. Тэгээд алкохолноосоо гарч байгаа зарим нь. Хөөх. Чи гэдэг юм уу? Бид нар ийм гэхдээ энэ нь яг зөвхөн нийгэмд ашигтай гэхээр одоо шивээс чинь гэхээр шууд нийгэмд ашигтай гэж хэлж болохгүй байх тийм. Түл хөмсг шивдэг байвал яах вэ? Болж гээ. А зүгээр тэрийг арт болгоод хийжэвэл яах вэ? Болж гээ ч гэдэг юм уу. За зарим нь яах вэ гэхээр жишээ нь хүчтэй юм допамины хэрэглэл жишээ нь спортын амирчин болж болно. Төрний хэлдэг шиг нэг дутуугийн комплекс. Яг л багтаа ингэж зодуулаад гадуурхагтаа дэрл хүлээд өссөн хүүхэд би агчт ингээд гадуурхагдахгүй таа гэл ингээл тэ. Тэгэл станаар өшөөгөө авантаа гэж бодож байгаа л хонгилдсан болчтой гэс тэ. Тэ? Духаан болцсон байдаг гэс тэ. Тэр чин тэгээ зүйлдээ трийг окей. Чи нэг эрингэн дээр гар тэ спортоор яв. Тэгээ тэр хүн дэлхийн авар болж болж байгаа байхгүй. Нэгэнт хүлийн зөвшөөрөгдсөн. Хэлбэр хэр. Нэрэ тийм шүү дээ. Одоо ингэж зүгээр Наполеон синдром гэж түүхэнд одоо бичигдсэн байгаа нэг зүйл байгаа шүү дээ. Бас л дутуугийн комплекс гэж бас орчуулагдах уу, тайлбарлагдах уу. Би зүгээр миний таамаг шүү. Тэгэд тэр хүн бол угаасаа тэр биеийн хэмжээ өөрийнх нь тухайн үеийн өгөгдлөөсөө болоод тэр дутууг өөр юмд ашиглаад тэ.
импайрыг том одоо эзэнт гүрнийг бий болгох Франц улсын тугандор бусад улс гүрнүүдийг нэгтгэх гэсэн тийм том зорилго руу оролцсон байдаг тийм түүхэнд. Тэгэхээр яг энэ тийжлэхэн биднэрт үүсцэн байгаа тэр нөгөө жижиг жижиг дутуу байгаа орон зайг нөгөө зүү хабитаар орлуулах нь бол нэрээ үнэхээр хамгийн боломжит тэгээ эрг гаргалгаа байж болох юм байна тийм үү? Болно. Нийгэмд хэрэгтэйгээр нийгэмд хэрэгтэйгээр. Жишээ нь Адольф Гитлер нөгөө герман байсны хаан төлөө маш их гадуурхагдаж тий еврейчүүдэд маш их дээрлэх үлж хийсэн ийм асуудлаасаа болоод тэр нөгөө үх хоморхс нөгөө юу гэдэг ари үндэстэн цэвэрчсний ари үндэстэн гэдэг имийг бий болгох гэж бүгд нь дэлхийн хоёрдугаар дайны үсгэсэн мэс тий. Тэгэхээр ингээд тэр дутуугийн комплекс хин тусч байгаагаас юу гэдэг энийг яаж зохицуулж байгаас хамааруулаад нөлөөлөл бүхий хүчтэй хүмүүс бүр том нөлөөлөл үзүүлэх боломжтой бас тэ нийгэмд аюултай эрсдлүүдийг тийм. За хоёла би үндсэн сэдв дээр өөрөөр чин 2-3 ийм алхам бүхий зөвлөгөөнүүдийг өгүүлчмээр байна. Тэг яг нөгөө одоо хоёла сонсож байгаа хүмүүсийн хувьд бол ухамсарын төвшөнд шалтгааныг нь тайлбарлаад энэ бол ийм үйл явц яваад байгаамаа гэдгийг маш сайн тайлбарчлаа гэж би дүгнэж байна. Харин одоо асар залуу одоо эцэг эхчүүд энэ нийгэмдэр бий болж байгаа яг энэ цаг мөчид дээрээс нь улирал солигдож байгаа энэ мөчид хүний сэтгэл зүйтэй хамааралтай сэдвээр ярьж байгаагийнх яг нөгөө хэрэг болох ууц алхмуудыг хойлоо одоо өгөх хичээ. Гэхдээ миний одоо үндсэндээ энэ олон жил мэрэгжлийн хүмүүстэй сэтгэл зүйн талаар ярилцсаных одоо цорын ганц хизээч одоо нөгөө нэг маргах боломжгүй нэг л зөвлөгөө өгдөг юм байлээ. Тэр бол мэрэгжлийн хүнд хандах гэдэг. Тэгэхээр энэ ямар ч юм байсан хүн одоо гарын дорх материалаар те өөрөө өөртөө гаргалгаа хайж авахын оронд яг ийм сэтгэл зүйн асуудалтай тулцсан байх юм бол нэг нэвтрүүлэг үзээд биш зүгээр л бушуухан мэддэг яг мэрэгжлийн хүн дээр нь л очиж тусламж авах нь л одоо хамгийн зөв зөвлөгөө юм байна гэж би ойлгосон. Тэгэхээр одоо тэрнээс өмнө хоёлаа ямар тач олон хүмүүс байгаа. Гэхдээ тэр нөгөө манай эрүүл мэндийн үйлчилгээний мань хүртээмж өөрөө тийм баг хүний нөөцийн тутагталтай энэ салбар тэр тусмаа сэтгэл зүйн сэтгэлийн эрүүл мэндийн сэтгцийн эрүүл мэндийн энэ салбар нь бол яг хүн амтайгаар харьцуулахад их одоо баг хүртээмжтэй хүний нөөцийн тутагталтай салбар гэж би ойлгосон байгаа. Тэгэхээр одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс сонсоод ямар нэгэн байдлаар за ийм ийм алхмуудыг бол туулах ёстой юм байна гэдгийг мэдээсэй гэсэндээ би энийг хэлмээр байгаа. Тэгээд би одоо эмчээсээ яг эмгтэй болон эрэгтэй хүмүүстэй зориулаад би алхмуудыг сонсъё гэж бодлоо. Тэгээ нөгөө ирчүүд маань яахыг аргагүй нөгөө энэ гэр бүлийн одоо жирэмслэлтэй эсвэл одоо хүүхэд гаргасны дараа тохиолдохын асуудлын хамгийн чухал бүрдэлсгүүдийн нэг учраас эрэгтэй хүмүүс ч гэсэн ухамсартай энэ нэг алхмуудыг авсан дээр баг. За хоёлаа эхлээд ирчүүдээс эхэлчихье. Төрөн бол хоёлаа ерөнхийдөө хилцсэн байгаа тий. Одоо сэтгэл гутралтай нүүр тулцсан байгаа нь батлагдсан буюу онцлогдсон эмгэгтэй үнтэй амьдарч байгаа ир хүний хувьд бид нэг ихний 5 степ дээр юу хийх ёстой вэ? Заавал 5 гэх албагүй. Гэхдээ таны бодлоор чухлын зэргээрээ дээр байгаа одоо хэдийг нь нэрлэхгүй юу? Бид нэр орсон сэргийлэх арга хэмжээ авах нь хамгийн зөв нэгдүгээр их энэ бол бүр хамгийн зөв арга тий. За нэгдүгээр их альж тохиолдолд. За хоёрдугаар за чиний асууснаар нэгэнд сэтгэл гутралтай гэдг нь батлагдсан гэхэр чин нөгөө нэг эднес чин нөгөө нэг хэн батлах вэ гэдэг асуудал яригдана. Тэр ёстой нөгөө л мэрэгжлийн хүн батлана. Мэрэгжлийн хүн дотроо төрсний төрөх сэтгэл гутралтай гэдгийг сэтгэл заслын эмчнэр сэтгцийн эмчнэр батлаа шүү. Аа нэг сэтгэл зүйчнэр батлаадгүй шүү. Таамаглан тэд. Таамаглан батлаадгүй. Нэг. За тэгэхээр батлуулах хэрэгтэй. Яг үнийг хэлэхэд нөгөө нэг шүү. Батлагдсан тохиолдолд гэх юм бол нэгэнд батлагдсан бол эмччийн айл эзэн зөвлөгөө өгсөн гэсэн үг. Тийм баас тэ. Тэгэхээр бидний хамгийн түрүүнд хийх ёстой өгн юм бол аншлуулхаа.
Тэгэхээр ажиллуулахад уг нь ямар шинж тэмдэг илрүүлэх ажиллуулах юм бэ гэвэл айгүй ч болохгүй уг нь. Тийм. Уг нь тэрийг ярил зүгээр гэж бодоод байгаа юм. Тийм, та түрүүн бол тэрийг хэлсэн. Нөгөө хоногийн тоо байгаа шүү дээ. Тэдгээр хоногоос дээшгээ яатсан жил дотроо байгаа бол гэд хэлсэн байсан тийм. Аа биш. Нөгөө шинж тэмдгүүд нь өөр. Тэр чинь зөвхөн хугацаа ярьчих. Аа хугацаа ярьсан. Тэгсэн шинж тэмдгүүд ч өөр байхгүй. Чиний төрсний дараах сэтгэл готролд орсон хүн ямар шинж тэмдэг илэрх юм бэ? За нэгдүгээр төрний хэлтгэл шиг нэр гүтнэ. Хоёрдугаар сэтгэлээр унана. Гунигэлнэ. Амархан үйлдэг болж гин өө. Амархан юм дэмзэглээд байна уу? Амархан гомдоод байна уу? Амархан шаналаад амархан уйлаад өдөрт тэ эсвэл 7 хоногт олон удаа уйлаад байна уу? Нэг удаа уйлахад урт хугацаагаар уйлж байна уу? За энийг ол. Байна уу? Байна уу? Өмнөхөөсөө ихцсэн үү? Тэрийг анзаар. За хоёр дахь энэ бол сэтгэлсний дарах сэтгэл готролд орсон байж магадгүй том шинж. А мэдээж эцсийн одоо нэг онцлох гэдэг имийг бол эмчил хийнэ гэдэг нь шүү дээ, тийм ээ. Хоёр. За нэгдүгürt ойлж байна, тийм ээ. Хоёр. Хүүхдээсээ төвгшөөж байна уу? Тэр нэлх одоо саялж энэ сайхан хүүхэд гарч ирчээд байх чинь юун дагуутарт гин чээ? Ээж нар, аав нар бид нар өөрсдөө мэддэггүй л дээ. Тэр хүүхдээсээ төвгшөөж байгаа шинж харагдаж байна уу? Сэтгэл готролд ороагүй бүх ээж нар хизээч хүүхдээсээ төвгшөхгүй. Зөвхөн сэтгэл готролд орсон үедээ л төвгшөдөг байхгүй. Тэр төвгшөх гэдэг нь одоо одоо юу гэдгийг тэгээ хүүхдээсээ цугтах мэдрэмж авна. Хүүхдээсээ ингээ ялархах мэдрэмж авна. Тэрийгээ бүр ингээ ял мэдхийн гэсэн санаа байж болно. Тэнгүүт нөгөө хүмүүс дургуйцэддэг байхгүй. Энэ чинь сэтгэл готролын шинж болохоос эмгэгийн шинж болохоос ата тэр хүн хүүхдтэй дургуутай тим юм хийгээд байгаа юм биш. Хүүхдтэй төвш ингэ зайжлаад байна уу? Тэ? Тэр одоо мэдээж нойргууд л альцсан. Нойрных нь хямралд өртчих чүү. За тэгвэл дараагийнх нь өдөржин ядарч байна уу? Юу исэнхээр юу чигэг байгаа юм? Хоол чигээгүй, гэрэт цэвэрлээгүй, хүүхдтэй часраагүй ингээд л байгаа. Өөрөлдөмл хит их ядарч байна уу? Дараа нь одоо нийгмээс тусгаарлагдаж байна уу? Хүмүүстэй ярихыг хүсэхгүй болж байна уу? Уцсны дунаас төвөгшөөж байна уу? Хүмүүстэй холбоо ойрох сонирхолгүй байгаад байна уу? Гэт өөрийгөө ингээд түлхээд өөрийгөө тусгаарлаа түлхэж чинь гэж шүү дээ. Тим шинж ажиглагдаж байна уу? Тэр нь найз нөхдөдөө ядахтаа уцсаар ярих, аав ээж ах дүүстэйгээ уулзах сонирхол байхгүй, нөхөрт өгч юм ярих хүсэл байхгүй байгаад байна уу гэсэн санаа. Тэгвэл хууч ярилцдаг гэсэн бол ярилцгаа болж байна уу? Энэ нь өөрөө дараагийнх нь ээж төрсөн шинэ ээжтэй төрсний дараах ээж төрсний дараах ээж одоо иргэн тойрны нөгөө идэвх санаачлага гэрээ сэрлэх хийх байна уу? Тэр чинь гэл нэг юм хийхгүй ерөөс хийхгүй байгаа даа, тэ? Идэвх санаачлага нь ямар байна? Санаачлага гаргаж гэнэ үү? За арай тэгээ инги им тэгээ. А ямар ч зүйл дээр өжлөх нь шүү. Юу ч хийж болно. Аа. Бүр ном уншах. Тэгээ хучин фитнес хийдэг байсан, эсвэл йога хийдэг байсан, юу хийдгээ өөрийнхөө мэрэгжлийн ажлыг хаяад нэг орчуулга хийждэг байсан. Хаяад нэг дөрөвөөр яриад дүүтэй зөвлөгөө өгчтэй байсан ч хийж болно шүү. Тэр чинь зүгээр инги идэвх мөн үү? Энэ шиг юм идэвх санаачлага нь алга болж байна уу? Нийгмийн идэвх санаачлагууд нь. Аа. Дараа нь юмнаас таашаал авчихна уу? Бид нэр цагаараас таашаал авах хэрэгтэй шүү дээ. Цагаараа өрчлөлтөөс, борооноос, тэ? Цаснаас, нарнаас. Кофе уудаг бол кофенээс таашаал авч байгаа юм уу? Хоолноос таашаал авч байна уу? Энгийн юмнаас таашаал бүр ахваа байж чинь үү? Эсвэл төрүн лж найстайгаа уулзахаар таашаал авдаг байсан уу? Бүр таашаал ахваа байсан юм уу? Нөгөө бэлгийн дотн харилцаанаас таашаал авхаа болцсон байна уу? Тэр чинь ингээ мэдрэгдэн. Тэгэнгүүт яах вэ гэхээр ингээ төрсний дараа ингээ юм болчихдгийг. Тэр чинь нөгөө сэтгэл готрлын шинж байхгүй юу? Энгийн юмнаас зүгээр физиологийн энгийн юмнуудаас хүртэл таашаал авахгүй болчих. Ийм байх юм бол сая хилээд байгаа мэрэгчлийн үн дээр очиод заавал оншлуул. Оншлуулах юм бол энэ хүнд хөнгөний зэрэг байна. Хүнд хөнгөний зэрэг байна. Хөнгөн дунд хүнд
янз янз зэрэг. Шин мэдээж хөнгөн үед зөвхөн гадны нөлөөлөх нөлөөллөөс нэмэлт суур хүчин зүйл байхгүй. Драма байхгүй, юу гэдгийг госоор стресс байхгүй, суур нойрны хямрал байхгүй. Байж байгаа зөвхөн төрсний дараахаас болоод энэ хямралд өртөд өртсөн бол зөвхөн төрсний дараахаас болсон бол тэр нь нөгөө гадаад хүчин зүйлүүд нэмэлтэр байна уу? Би нөгөө caring сайн хийхгүйгээс болоод эсвэл нөгөө тусламж хамт ээж маш их ядарч байхад би тусламж үзүүлж чадахгүй гэс болоод одоо нөгөө ээжийн тусламж, дүүгийн тусламж одоо яг үгдгийн те одоо аавын тусламж эсвэл бусад хүүхдийн тусламж хэрэг болно гэж тэ. Тэгэхээр миний нөхрийн тусламж бүр их хэрэг болно гэсэн үг шүү дээ. Тэр тусламжаа өгч чадчихна уу? Энэ хангалттай биш байснаас болоод энэ эрсдэл бий болсон бэл гэдэг хөнгөн эрсдэл бий болсон юм бол хөнгөс тоглолт нь богино хугацааных байж болно шүү дээ. Дүнгийн сар дотроо тэр сэтгэл хөдлөлийн шин тэмдэг илэрчээвэл бид нар эхлээд ийм их засч болно хөнгөө үед. Аа харин сэтгэл хөдлөлт төрсний дараах сэтгэл хөдлөлт донд буюу түнэс дэш байх юм бол зөвхөн мэрэгчлийн эмчтэр очно. Зөвхөн одоо юу гэдгийг те одоо эмчээр очиж тэр сэтгэл засалчаар те альсгүй шаардлагатай бас тэгсэн юм чээр бас тий зөвлөг авч эмийн болон эмийн бус сэтгэлцлийн болон эмийн эмчилгээг нэг бол сэтгэлцлийн дангаар нь явна нэг бол эмийн эмчилгээ тий хавсарч явна гэдэг ийм эмчилгээ байдгийн шүү тэр нь дундаас дэшиг тухай ярьж байна а хөнгөн үед бас ямар арга хэмжээ авч болдог вэ гэхээр за дээр үед одоо хуучин үед гэдэг тий одоо хуучны хүмүүс сэтгэл готролд ордгүй л байсан шүү дээ харин нийлээд 45 оноод хань ажилд орсон юм шүү бид нар чинь төрсний тарах угаасаа нийгэмшлийн хэрэгцээ нь бүр ингээд шууд томигдчихэж байгаа. Нийгмийн хэрэгцээ нь алга болчихж байгаа. Өөрийгөө үнэлэх, өөрийгөө үнэлүүлэх хэрэгцээ нь байхгүй болсон. Тэгвэл тэр хэрэгцээг нэмж олгож өгөх хэрэгтэй болчихж байгаа. Жишээ нь боломжтой бол шууд ажил хий гэж хэлж болохгүй шүү. Яагаад гэвэл бид нар нөгөө сая зөвлөдөө шүү дээ. Өөрийнхөө нэг жилийг аврах чагаад хүүхдийн 20 жилийг устгаж болохгүй шүү дээ. Тэгээ нөгөө насан туршид нь аяг болт түн комплекс төлдөж болохгүй. Тэр утгаараа бид нар юу их хэстэй вэ гэхээр шууд өхнөөс гарах гэж гэдэг юм уу те ингээ арга хэмжээ аваад байдаг. Энийг арга хэмжээ гэж бодоод байдаг. Тэрний оронд мэрэгчлэн үнтэй хандч үл илүү тохирно. Амархан. Илүү хурдан засагдана. За тэгтэл нөгөө хөнгөн арга хэмжээнд нь юу гэхээр өдөр тутам тэр эмхтэй өөрийгөө хинэгэнд хэрэгтэй гэдгийг мэдэрч явах тэр боломжуудыг олох хэрэгтэй. Ягдгүй эн чинь нэг жишээ нь 3 хүүхэд 2 жилийн зайтай дараалал төрсөн бол яах вэ? Маш хүнд байхгүй тэр чинь. Тэгэд ерөөс ингэ нийгмээс тэр чигээрээ тусгаарлагдсан бол тэр эмэгтэй байхгүй, эрэгтэй хүмүүс сая зөвхөн локдауны хитгэн сарын хугацаанд баг шууд гутралд ороо өстэй. Тэгсэн шүү дээ. Ягд ч юм те ингэ нөгөө ажил хийхгүй гэртээ ингэ л байгаалахар бүр ингэ яхаа мэдгүй самгардаад тэр чинь өөрөө их нөгөө нийгмшлийн хэрэгсэн, нийгмийн хэрэгсэн байхгүй. Ажил гэдэг чинь өөрөө эсвэл нөгөө хүмүүстэй харилцах гэдэг чинь аюу тум нийгмийн хэрэгцээ. Тэгвэл их нэрийг тэр нийгмийн хэрэгцээг нь хангаж гин. Тэр нийгмийн хэрэгцээг нь хангаад өгөөч гэж байгаа. Ядахтаа найз нөхдөдтэй нь уулзвал хүүхдүүдтэй дагуулаад нэг нийтэд бондос одоо юудгийн суу хамт цайхан хоол хийж хэд сарвчанд те эсвэл тэр нөгөө цэцэрлэг төрөлд уулзаад суудаг те групп найз үзтэй болох тэр юм ин хорж болох. Тэгвэл бид нэр энэ бас тосолж байгаа хэлбэр болж байгаа. Ядах та. Тэгвэл бидний нөгөө нэг тэр боломжийг олох гэдэг чинь бидний хийх ёстой зүйл зүйл. Тэр боломжийг ээж айн олгож болно. Тэ хатан болгож болно. Би олгож болно. Тэ шаардлагатай бол одоо юу гэдгийг дүүнэр нь тэ их ч нах нь өөр юу гэдгийг тэ бүр болохгүй бол одоо юу гэдгийг нөгөө нани гэдэг нэг тосломж тодорхой ядах та тэр ээж өдөрт нэг тодорхой хэмжээний өөртөө цаг зарцуулаасаа л гэж Ягаад гэвэл эмэгтэйчүүд төрсний дараа хүссэн ч үсэйг би физиологийн амар том өөрчлөлтөнд ордог. Ягаад гэвэл тийч хөөр хооллохын тулд юу гэдгийг те тэр гарманы өөрчлөлтөөс болд гой томорно. Гой энэ одоо юг таазсгүүд хөвлийн хэсэг сунцсан байж гэдэг юм уу. Гадаад өцөмжөнтэй маш сэтгэл хангалуун биш болчдөг байхгүй. Тэгэхээр бид нэр тэрэнд нь сэтгэлийн дэмжлэг бас үзүүлэх хэрэгтэй. Уг нь бол бид нар би өөрөө хэвэн бол эхнэр маань төрөхөд би өөрөө хэвэн бол шүү заяа. Эхнэр маань төрсөн ч гэсэн надад үзгэслэнтэй харагддаг байхгүй. Ямар би галбарт тахс үл хамаатай гар. Харин ч би эхнэрээрээ бахархна. Баярлна. Би ирвэл бол би хэв
би заримдаа өөр төр сэрэж болно. Жишээ нь аав өнцгөөс яриад шүү дээ. Аав өнцгөөс гэсэн үг шүү дээ. Ирчүүдийн төхрүүдийн өнцгөөс ярьж байгаа. Жишээ нь төрсний дараах ирчүүдийн сэтгэл хөдлөл гэж байдаг шүү дээ. Ирчүүдийн сэтгэл хөдлөлд орж болдог. Төрсний postpartum depression гэдэг юмд ирчүүд ордог шүү дээ бас. За болдог. За жишээ нь тэр нь төрөө нэлдэх шиг сэтгэл гутрал зүгээр сэтгэл гутрал дунд уу түнэс дэж нөхцөлд урт хугацаанд явчих юм бол эргэтийн шууд дагаад орчдөг. Маш хүнд. Эсвэл төрөө нэлдэж шүү хүүхэд нэг уугчаар давхар уугчдаг. Магадгүй одоо юу гэдгийг нэмэгдээд нэг эрслийг нэмэгдүүлдэг юм чинь хүндрэлтэй төрөлд хамгийн их сэтгэл гутрал бас одоо орох эрслийг маш хүнд нэмэгдүүлдэг байхгүй. Тэр нь их хүндрэлтэй төрөх айл эсвэл хүүхэд хүндрэлтэй буюу бүтэлттэй төрөх гэж юм байдаг тийм. Тэгвэл энэ хоёр хоёулаа жишээ нь хэрцэн хайчлах гэдэг процессыг боддоо. Энэ хэрцэн хайчлах гэдэг юм жишээ нь эмэгтэйчүүдэд зөвхөн тэр хэрцэн хайчлалт тэр сэтгэл хөдлөлд орсон байж болдог байхгүй. Тэгтэл тэр чинь бид нар нөөс төлцөнд хэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Яар зүгээр өөрлөх юм бол бид нар энийг тийм надад хэцүү биш байгаа. Энэ тийм чиний хувьд хэцүү байгаа юм шиг санагдчихж гэсэн миний хувьд тийм зүйл биш ээ гэдгийг тэр ирчүүд сайн хэлж ойлгол. Нэг удаа хэлээд итгэхгүй шүү дээ. Олон дахин үний юм бол олон дахин хэл. Тэгж чинь ш тусална. Тэгэхээр тэр жишээ нь тархины хүүхдийн бүтэлттэй төрчлөө гэж бодъё. Түл хүүхд тархины даралтаа төрөх магадлал өндөр болно үз. Тархины даралт өгтөд бидний хараа яадаг вэ лээ? Сонсож байна уу? Гөө. Тархины даралт өгтөд их ингээд шинжэн үйлдэг. Шинжэн үйлхаар хэн сэрхий? Ээж ихтэй ээж сэрнэ. За яг аав сэрээд бас хамт ингээд өлгийдэлцэн. Тэгвэл хамтдаа батралд орох эрсдэлтэй болчихж байгаа. Яг гэдэг нь бидний нөгөө нойр байхгүй болчихж байгаа сте. Хоёулаа хамтдаа шүнжин дөрөг очиж байгаа сте. Тэгэхээр энэ нь өөрөө бас энэ хүндрэлтэй төрөлт хүртэл сэтгэл хөдлөлт тарвалдаг байхгүй. Тэгвэл тийм байх юм бол бидний эрсдэл илүү их эрсдэлтэй юм байна гэж ингээд бодоод тэрэн дээр арах хэмжээ тус бүрд нь авах хэрэгтэй. Бүр шаардлагатай бол нарийн мэрэгжлийн төслөмж аваарай. Нарийн мэрэгжлийн чин төсөлмж аваарай. Тэрэн дээр сайн хилдэг шиг сэтгэлцлийн имчилгээ, үнцэн имчилгээ нэмэлтээр имийн имчилгээ авсарч магадгүй. Амийн эгүүтгэх тухай бодогдсон тохиолдол гарчээ гэж үзье л да. Тэгээд энийг энэ хэр ингийн одоо бодол юм бэ? Хэр давтамжтай орсон үеийн нь бол эрсдэл гэж үзэх юм бэ? Одоо хамгийн хүнд хэсэг нь л ахалтай юм. За би чамаас ингийн юм асууя. Чи амьдралын хайл нэг хугацаанд өөхөх талаар бодож үзтэн. Үзэн. Хэд удаа? Одоо тоолоход хэцүү. За тэгвэл зөвөр биднэрийн амьдралд насан турш хүмүүс амьдралдаа хамгийн багтаа нэг удаа өгтөхө бодож үтсэн байна гэж. Аа тэгэхээр энэ зүгээр нэг цөөн тохиолдол юм бодлын талаар ярьж байна тийм. За тэгвэл энэ бодол байн олон удаа давтагдах юм бол биднэр нөхцөл хөдлөлийн хүн зэрэг рүү оруулж байгаа юм. Ер нь бол мэдээж энэ бодол бодлоос гадна төлөвлөгөө байна уу? Эсвэл өмнө нь энэ төрлийн үйлдэл хийжсэн үү? Оролдлого хийжсэн үү? Эднээс нь нөгөө нэг яг гэдгийн хүндрэлийн зэргийг нэмэгдүүлээ л гэдэг. Зөвхөн өөх тухай бодлын талаар. Тэр нь юу ч юм ихлээр одоо шин сэтгэл готролд орсон хүмүүсийн нэг онцлог өнцг нь юу байдг вэ гэхээр майндсет их хвчлэн яаж ажилтдаг вэ гэхээр өнгөрснөрүүгээ л яваад байдаг. Ирээдүр биш. Өнгөрснөө л хайгаад өнгөрсөндөө л буруутгал хайгаад өнгөрснөөсөө муу муха юмнуудаа юу гэдгийг тэгээд санж сэргийгээ л гэдэг. Сайн анзаарах юм өнгөрсөндөө амьдраад байдаг. Юу гэж өнгөрсөндөө амьдраад байна вэ гэхээр чи тэгээвэст чи ингэв үстэ. Тэр үед ингэ хэвчтэй тэгсэн биз, дэнгсэн биз, тэр намайг тэгэхгүй тэгжээс ингэжсэн. Өнгөрсөндөө амьдраад байгаац. Яг одоо тэр үедээ байгаа юм шиг амьдраад байгаа. Нэг, хоёр дахь нь тэр хүн өөрийгөө буруутгав. Өөрийгөө буруушаа. Би л буруутай юм байна. Би ер нь тээ хүүхдээ асарч чадахгүй шүү дээ. Би хүүхдээ сайнж байж чадахгүй шүү дээ гэж өөрийгөө буруутгаад эхэлнэ гэсэн. Энэ өнгөрсөн энэ бодлоо. Тэгэнгүүтээ энэ бодлоод чи хүндрэлэн За тэгвэл би хинч хэрэггүй юм байна. Би чадахгүй штэ гэдэг буруутглаас би хинч хэрэггүй юм байна гэдэг өнцг рүү шууд орж байгаа. Энэ бодол чинь ингээд нөгөө өндөрлийн зэргээс нь хит их дипер чинь гэдгээс намарч байгаа. Тарих биеийн энерги хамгийн хийгэн зарцуулдаг.
Team Speed тархиа маш сайн тижээх хэрэгтэй. Тархины тижэл Brain Active герман чадвар. Эхлээд тэр үед тэгээ өстэй гэж ярьсан. Дараа нь би буруутай юм байна. Би болохгүй байна. Өөрийгөө буруутгасан. Одоо яаж ийнэ гэхээр би ч юу нэг хэрэггүй юм шүү. Би ямар ч хэрэггүй юм шүү. Одоо энийг бид нэр эрсдлэр оруулж байгаа. Энэ бодлоос эхлэн бодол мэдээж төлөвлөгөө үйлдэл байна уу? Төлөвлөгөө байна уу? Тэг хорлтлог байна уу? Энэ нь энэ бодлууд хэр их олон дахин татамжтай явж ийн гэдгийг санаарч байгаа. Ер нь бол энэ бодол хаа нэг хэрвээ нормод төрөшт маш хүнд үйл явдлуудын үед цөөн тохиолдолд маш богино хугацаагаар илрээд алгуулдаг. Тэгвэл бид нэг тийм одоо сүртэй гэж үзэхгүй. А энэ тохиол тогтмол олон удаа тий тогтмол гэдэг нь 7 хоногт нэг бодог байвал тэр нь бас ер нь бол сэтгэл хөдлөл гэсэн. 7 хоногт ганцхан бодлоодаа төрөөл алга болчихж болно. Зарим нь нэг бодол төрөөд 20 минут үргэлжлүүлчихж болно. Нөгөө давтамж нь хүндрэлийн зэргээс хамааралтай олон байх уу гэдгээс шийдэгдэн. Тэр нь дөрөвний хэлээс нэг эмзэг шиг болгоод сэтрээд ээж магтдаг. Хүүхдээ асарч чадахгүй, хуурайлж чадахгүй болгондоо сэтрээд ээж магтдаг. Нөхөр буруудах болгонд сэтрээд ээж магтдаг. Хэрвэл хийх болгонд сэтрээд ээж магтдаг гэсэн үг. Тэгэхээр ер нь энэ бодлыг хүн илэрхийлээ. Би үхмээр байна гэд илэрхийлээ заяа. Аа. Маш олон дахин бодцоод л хүн илэрхийлнэ. Аа. Нэг удаа бодоод илэрхийлэх тохиолдол. Цөөн. Нэгэнт илэрхийлсэн бол эрсдэл. Гэж үздэн. Тийм учраас бид нар шууд мэрэгчлийн эмч дээр очсон дээр шүү л гэж байгаа. Ийм тохиолдолд бол. Аа. Төлөвлөгөө байна уу гэдэг чинь яасан айхтар асуулт вэ? Хүүхд тухай бодож үзээд одоо би нэг төлөвлөгөө гэж хэлэх үгүй гэдгийг л асуух гээд байна л да. Үхлийн одоо амийн эгүүтгэх алхмуудын тухай тунгаасан байгаа юм л да. Тэгээд хамгийн амархан нь юу байх вэ тухай бодоод ингээд одоо өндрөөс үсрээл унахад нэг удаа тас хийсэн өвдөлтийг мэдрээл явах нь одоо хамгийн амархан юм байна да гэдэг дээр хүртэл оцсон байна гэхлээр энэ бол төлөвлөгөөндө орох уу эсвэл орно. Аа. Төлөвлөгөөндө орно. Тэгтээ төлөвлөгөөг нэгэн төлөвлөлтсөн хүн бол их удаан бодцсон шийдвэр гаргацсан гэсэн үг. Аа. Амиагд хүлэл үндсэн 3 үе шатыг заавал дамжина. Нэг сэтэл мотивашн авна. Аа. Энэ мотивашн гэдэг чинь бодол төрж байгаагийн хэлбэрүүдийн талаар яж. Хоёрт энэ бодлоо шийдвэр болгоцсон байна. За зөвхөн гуравт нь шийдвэрээс үйлдэл болчихж байгаа. Үйлдэл болно. Тэгтээ нэг амир нь энэ гурван юм шатаар шат дамжлагаар явж гинөө. Аа. Сэтэл, шийдвэр, үйлдэл. Энэ гурав нэг бол 3 секундын дотор гуруула дараалал сэтрээд шийдэд үйлчлэж болно. Аа. Айл эсвэл 3 жил болж болно. 30 жил болж болно. Ин бодол өмнө нь байсан уу? Тэгээ тэр нь өөр эрсдлийн дотор. Өмнө юм ярьдаг байсан уу? Би ер нь мөө би ер нь хүмээр байдаг гэж ярьдаг байсан уу? Хүүхэд байхдаа тийм эрсдэлтэй үйлдэл хийжсэн үү? Гэтг нь зүгээр эрслийг юм хэлж байгаа. Тэгэхээр бид нэг ялтаа арга хэмжээ авах уу, яах уу гэдгийг шийддэг байхгүй тэрэн дээр. Аа. Тэгэхээр энэ процесс, жишээ нь энэ процесс маш хурдлуулдаг зүйл бол алкохол. Жишээ нь алкохол хурдлуулдаг гэдэг нь алкохол гэдэг чинь хүнийг өөргөө контролдох хүний ухамсар тарих буюу prefrontal cortex гэдэг нь ухамсар тарихийг conscious mind-ийг дарангуулж байна. Цогсооч. Тэгэхээр шууд нөгөө нэг доор байгаа unconscious үйлдэлүүд шууд үйлдэл бол гараад ирдэг. Хурдан хийдэг. Тэгэхээр манад хийдэг жишээ нь баг одоо нөгөө зөвхөн энэ төрсний дараах биш шүү. Тэ нийт амиаг үтгэлийн амиаг үтгэх үйлдэл хийж оролдлого хийж байгаа хүмүүсийн 36% нь өмнө нь ямар нэгэн байдлаар алкогол хэрэглэсэн. Тэр чи яаж нэгтлэх вэ? Энэ майндыг тэр нь унтрааж агаад нь контролдох ямар ч боломжгүй. Гэтэ тэрийг өөрөө ухамсартайгаар хийж ин гэсэн үү? Энэ одоо архийг уухыг ухамсартай байна. Тэрний төлөө яваад төлөө хийж болно. Эсвэл зүгээр нөгөө нэг шаналсан мэдрэмжээ тагчдаг. Шаналсан мэдрэмжээс болоод уучингууд нөгөөдх нь дотроос нь давмгаалчдаг. Ари одоо юу гэсэн үү? Уг нь тэрийг бид нэг дарангуулад гэсэн ба штэ. Болохгүй штэ. Ухамсар чинь хүүхд чинь байна штэ. Болохгүй байна штэ.
юу ирээд байгаа юм бэ те? Ич чин зов штэ. Гэрийн чин яах юм бэ гэд ингээд нэг ухамсар ажиллаад байгаа биз. Аа. Магадгүй нэг өдөр алкоголь хологшин чин ухамсар тарангуулагдчих магадгүй байхгүй. Тэнгүү цаан ногоо юм чин ихнээсээ яадгүй гэхээр хүчтэй арай илүү нөгөө нэг чингийн тухай тэр нөгөө чингийн тамгаалч. Ухамсарыг бид нар хаах тохиолдол. Тэгэхээр хоёр өөр зорилготой байж болно. Нэг нь угаасаа анханаас хийх юм тулд зориг орохын тулд ч байдаг юм уу байж болно гэсэн үг. Тэр нь гэхдээ нөгөө нийтлэг амиа гэдгийн талаар ярьж байгаа болохоос зөвхөн төрсний дарах гэдэг нөгөө юм санхан бодлоор яриаг ш. За. Зөв зөв. Окей. За би ерөнхийдөө бол сэтгэл гутралтай яг нөгөө нэг сэдвийнхаа хүрээнд бол хүмүүст ерөнхий мэдээллийг өгчлөө гэж би үзэж байна. Магадгүй миний асуугаагүй. Таны энэ бол чухлаа, энийг бол хүмүүс заавал мэдчих хэрэгтэй гэж бодсон зүйл байл та одоо хэлэхгүй. Төрсний дараах сэтгэл гутралтай холбоотой юу? Тий. За би нэг төрүүнийг юм яжсан мартчихлаа. Хэрвээ төрсний дараах сэтгэл гутрал тэгэнт болцсон бол энэ бол disorder. Энэ бол эмгэг. Энэ бол өвчин. Энэ бол зүгээр сэтгэл хөдлөл биш. Энэ зүгээр л тэ байдгал хүн болгон тохиолддог зүйл биш. Энэ abnormal, энэ хэвийн биш зүйл. Энэнд заавал тусламж хэрэгтэй зүйл. Зүгээр урсгалаар нь бит явуулаарай. Тэднийг зүгээр тэ ингээд нэг шалбанкын дундсан байхт нь тэ шавртаа чигээр нь амьдр гэж бит явуулаач. Тэд энийг магадгүй насан туршдаа энд нэг тэ намайг цэвэрлээдэг гэж над би юм бохир бай, надаа муухай байна гэдэг мэдрэмжийг өөр янз янзын өөр хэлбрээр л гаргаж илэрхийлнэ. Хүн ихэвчлэн энийг ухамсарлаж, өөрөө ухамсарлаж ойлгож илэрхийлэх магадлал цөөн. Зарим нэг нь илэрхийлнэ. А тэгтээ илэрхийлэх нь бид нар бүр ойлгохгүй. Нийгмээр ойлгодгоо, нийтээр ойлгодгоо, бидний дэд үеийн хүмүүс бүр ойлгодгоо. Бүр буруутгаж хүлээж аваад байдаг. Энэ ч өвчин шүү дээ. Энэ ч зуршил биш. Энэ зүгээр л зан чанар биш байхгүй юу? Чи эмгэг. Тэдэнд бодтой тосломж хэрэгтэй байна. Айсаар яваад алга болно гэж бодож болохгүй нь шүү дээ. Сэтгэл гутралыг цаг хугацаа эмчилдэггүй. Сэтгэл гутралыг цаг хугацаа эмчилдэг. Төрсний дараах сэтгэл гутралын нэг яг давуу тал нь жил хүртэлх үргэлжлэх боломжтой гэж үзэж байгаа. Тэгвэл жилээс цааш үргэлжилсэн нь юу вэ? Тэгвэл нөгөө эрсдэл бүлгийн хүмүүсийн сэтгэгч хүчин зүйл нь төрөлт болсон байгаа байхгүй. Тэгвэл тэрэнд бүр их тосломж хэрэгтэй. Уг нь бол тэр чинь жил үргэлжилж итгэж жил тэр хүнийг зовоож байгаа тэгээд гэт нэсэр алга болж болдгийг яг чинь зөвхөн төрсний дараах сэтгэл гутрал бол бие даасан гав ганцаар бус гадны ямар ч хүчин төрөний олон ярьсан хүчин зүйл юу ч байхгүй байл болно. Тэгтэл энэ олон хүчин зүйл нөлөөлөх боломжтой. Тэрийг бүр удаашруулж, очгруулж магадгүй шүү. Тэгэх юм бол бид нар бүр илүү их тосломж хэрэгтэй. Бид нар одоо энэ хуучин шиг энэ юу гэдгийг заавал тэ хайртай дотныхоо хүнийг алдчихэж заавал тэд нарыг тэ юу гэдгийг тэ югдгийн хар нүхэнд унгаж ийж тангарах те их үрийн югдгийн ихнэр нөхрийн ээж хүүхдүүдийн хоорондын холбоо тасарч ийж ойлгох юм уу? Яагаад наа нь ойлгож болохгүй? Яагаад нөгөө нэг югдгийн бид нар нөгөө л стил ярддаг сав хөөрөх нөгөө л ярддаг те мохор сүсгэрийг тайлбарласаар л байх юм уу? Юу нүдэн балаа чихэн дүлий энэ хүмүүсийг арих юм уу? Ямар нэгэн тусламж үзүүлэл дээ. Та бидний энэ тусламжт энэ хэрэгтэй байж шээ. За бид нэр ингээд Монгол улсыг ингээд дээрэс нь харах юм бол бид нэг юм хувьслын цаг үеийг туулж ин л та нэг систем нэг системээс нөгөө систем рүү шилжээд тэгээд нэг үе өнгөрч ин. За зах зээлийн эдийн засаг руу шилжсэний араас яг чөлөөт энэ зах зээлийг ашиглаж хэсэг нь хөрөнгөчлөө. Хэсэг нь одоо нэг дунд
одоо нийгмийн дундаж бүлгийг үүсгэхээр хичээнгүүлэн ажиллаж амьдарч байна. Тэд нар бол хамгийн одоо завгүй хэсэг нь байгаа. А үүний араас нилээн том хэсэг нь одоо хамгийн том хэсэг нь бойдж байна. Тэгэхээр одоо манай нийгмийн нэг юм гурван бүрдэл хэсэг байгаа байхгүй юу? Хүүхд залуу, хүүхдүүд, эдэр үеийнхэн. Тэгээ яг одоо ажиллаж байгаа хэсэг бүлэг хүмүүс. А тэгээд хөдөлмөрийн бүтээмж нь багасчихсан буюу одоо тэтгүртэй гарчихсан ахмад настангууд болон хөрөнгөчтсөн хэсэг бүлэг хүмүүс ингээд байж байна. Тэгэхээр яг уу салбар бүрийн хүмүүсээс Монгол улс ер нь одоо даруйхан одоо аз жаргал өндөртөө хүн амтай болохын тулд яг вэ гэхэлэр за айгүй олон зүйл ярина. Гэхдээ тэр дунд бол эдийн засгийн одоо тусгаар тогтнолтой байх хэвээр экспорт импорт гэдэг нэг макро эдийн засгийн амар олон том том үзүүлэлтүүд яригд. Тэнгуудаа бид нар өөрөө өөрсдөө энэ юмыг хийдэг байх хэвээр тэгдэг байх хэвээр ингэдэг байх хэвээр гэд яг нөгөө эдийн засгийн үзүүлэлт талаас нь харахад манай дугаасаа дутуу байгаа хөгжүүлж болох ут салбарууд дэндүүх байгаа учраас тэр нөгөө дутуугийн комплекс гэдэг шиг тэр хэсгээ нөхөхийг одоо тэргүүнд тавих байхгүй. Тэнгууд би одоо танаас асуух гэж байгаа зүйл. Өнгөрсөн хугацаанд би болгосон туршлага дээрээ бид нар эцсийн дүндээ инэрэнгүй нийгмийг бүтээн гэд тэр нөх хүндээ зориулсан нийгмийн төлөө яваад байгаа болохос биш. Эдийн засгийн тусгаар тогтнолтой ч юм уу аимшигтай олон ашиглаж болох эд зүйлстэй мөнгө хөрөнгөтэй болох гээд яваад байгаа биш. Эцэст нь тэр мөнгийг хэрэглэж байгаа хүн нь өөрөө аз жаргалтай байна уугүй юу? Сэтгэл зүйн хувьд эрүүл байна уугүй юу гэдэг асуултыг ярьж байгаа эсвэл тэрний чиглэлд одоо үйлдэл хийж байгаа макро төвшөнд ажиллаж байгаа хүмүүсийг би харахад надад цөөхөн юм шиг санагддаг байхгүй юу? Яагаад тэгэхээр юу нь урдаа гараад ирдгүү гэхээр нөгөөл дутуу байгаа зүйлс нь төрүүлж очих ёстой, төрүүлж бидэрт байх ёстой зүйл гэдг нь урдталт нь яваад байдаг. А гítэл нөгөө талд нь яг одоо хүний асуудалтай нүүр тулдаг эрүүл мэндийн сэтгэл зүйн эрүүл мэндийн салбарынхны хувьд юу нь чухал юм бэ? Та нар энийг юу гэж хардыг? Нөгөө үйлдвэрээс гарч ирж байгаа ажилчт нь болохоор эндээ асуудалтай байгаад идэг. Ахууд нь асуудал байна, өөрт нь асуудал байна, нийгмийн хүчин зүйлүүдээс бий болсон асуудлууд байгаад идэг. Гэтэл нөгөө яг юуны төлөө энийг бүтээх гээд байгаа юм гээд эргээ харахад хүн л байгаа хгүй. Ер нь хүний төлөө л бид нэр байгаа. Гэтэл тэр хүн чинь эрүүл биш баян хүн болох гэдэг шин. Эсвэл эрүүл биш нэг ямар дутаагүй нэг юм материалын зүйлээр дутаагүй хүнийг бид нар бүтээх гээд энэ нийгмийг ингэж зориод нь штэ. Тэгэхээр таны хувьд хэрвээ танд эрх мэдэл байсан бол та одоо энэ нийгэмдэр хамгийн төрүүлж ямар үйлдэл хийх байсан бэ? За бидний үеч вэ? А бидний өмнөх үеч вэ? Бидний зарим нэгэн доод үеч вэ? За миний харж байгаагаар бол бүхэлдээ эгоист, хорнч, өөрийгөө, бусдыг, нийгмийг, ер нь бүх системийн галантрах зарчимтай, тэ бос одертлогын системтэй. Энэ чинь эгоистийн систем баггүй. Эгоист нийгэм амьдарч байна. Эгоист гэхэр хүмүүс би төвтэй гэж ойлгоод байгаа. Биш шүү дээ. Эгоист гэдэг чинь эгогийн хамгаалах механизм их ашигладаг хүний хэлээд байна. Саяны яриад байгаа олон асуудал чи эгоист гэдэг юмтай холбоотой. Эгогийн буюу сэтгцийн хамгаалах механизмыг их ашиглах нь асуудалтай шүү гэж яриад байгаа. Биднес хизээч бодит хүнтэй нүүр толдго. Худлаа жүжиг тарддаг. Нүрэн жүжиг, харцсан жүжиг, тэ өмсөж байгаа жүжиг, би өөрөө жүжиг. Миний үйлдэл жижиг. Тэг бид нарын хийж байгаа бүх юм хурамч. Бид нар үнэтэй нүрт толж сураг бартан байхгүй. Үнэтэй нүрт толхгүй ажиж яаж дараагийн юм яригдах гээд. Мөнгө олоогүй ажиж бодит. Тэр ядахта бид нар хит идеал амьдраад байгаа сте. Бид нарыг бүр идеал албаар болгосон юм шүү. Тэр мохор сүсгчэн болгосон юм шүү. Нөгөө манжийн дарлалч нь эгоист. Тэр чи юу гэсэн үг хэр? Эгоист гэдэг чинь өөрийгөө хуурах механизм баггүй. Чи магадгүй би сайхан амьдарч гэж өөртөө итгүүлэх тухай л ярьж байгаа.
Миний Монгол би сайхан л амьдраад байгаа юм шиг. Итгүүлэх тухайл ярьж байгаа шин. Бүх систем адилхан. Эрүүл мэнд, боловсрол бүгд тайланд игдэг үсттэй. Бүгд ингэ цаасан дээр л бодит биш дандаа цаасан дээр л. Хүрдүн яса 95%. Дараа жил нь заавал 95.5 болгоно үсттэй. Энэ эгоист гэдэг чинь хуурах механизм. Энэ систем хаан судаг гэж. Төрсний дараагаас эхэлдэг. Калчраас эхэлдэг. Бид нар нөгөө химийн систем суулгацсан биз дээ. Тэрхүү шашинг ойлгоцсон. Буддист гэдээ ойлгоцсон. Хуучлаарай. Тийм юм байхгүй шүү дээ. Тэрийгээ тэ одоо юу гэдгийг те. Одоо юу гэдгийг тэнгэр. Одоо юу гэдгийг те. Талд ертөнц. Нэр яагаад хидийл байгаад байгаа. Эхлээд бодит байж сурах л даа. Үнэн байж сурах тухай ярьж байгаа. Бодит үнэн. Бодит үнэн байж сурах юм бол засаг засч болох аргыг хайдаг байхгүй. Бодит үнэн тэр шүү дээ. Тийм учраас л төрөө хэлээд байгаа шүү дээ. Монголд ямар хүн сайхан амьдарч байгаа. Сайн хэлээд нь шүү дээ. Эмчнэр нь хүртэл ахугаас гараагүй үсттэй. Хамгийн дээд боловсролтой хүмүүс нь ахугаас ч гараагүй байгаа шүү дээ. Профессорууд нь тийм биз дээ. Тэд нар чинь бүр философик, бүр өөрийгөө нийгмийн төлөө яаж зориулах вэ? Тэ одоо юу гэдгийг тэ бүр ингэдэг. Дотор нь ингээ багтчих ядчих хэвээр хүмүүс биз дээ. Ястай хүмүүс биз дээ угна. Тэд нар хитэн магадгүй төрөөс ахуугаас гараагүй учраас тэдний сэтгэлхий зүгээр тэр чигээрээ ингээ далицсан байгаа шээ. Бид нар болохоор тэрийгээ болохоор ингээ гоё хөгжчихээн. Окей. Сайжирч байгаа нь үнэн. 30 жилийн өмнөхөө бодвол бид нэр мөрөөдлөх амьдралаар амьдарч байна. Гэхдээ энэ эгоист систем арилаагүй учраас л Монголд change сэтгэлгээтэй хүмүүс сайхан амьдарч байна. Change нэгээс аваад нөгөөд арай илүү үн нэмээ зарж байгаа л хүн байна. Хизээч баялаг бүтээдэг хүмүүс сайхан амьдардаггүй шүү дээ. Бид нар яг систем дээр энэ бүр ингэ суур систем бүх систем нэг ижил байхгүй. Ус төрч бай, эдийн засгч бай, боловсралч бай, эрүүл мэнд бүх системд. Хэрвээ би тэг би ч гэсэн яг одоо юу гэдгийг чатгаараа энэ зүйлийг өөрийнхөө хэмжээнд хийж байгаа гэж бодож байгаа. Миний энэ юу гэдгийг бидний ингээд шинэ өнөөдрийн ярилцлага хүртэл тэр зорилгын төлөө шүү. Эцэст нь тэр зорилгын төлөө байхгүй. Яг үнийг хэлье. Мандуулаа. Чамааг өөрчлөх боломжгүй. Шударгалч. Чи өөрчлөгдөв. Би өршлөгдөг. Бид дөрөв өршлөгдөг баг. Зүгээр л дараагийн үеийг өрчлөе. Хүүхдүүдээ л ятгад өрчлөе тэхүү. Ягаад манайхаас бусд газар? Манайх ягаад их сургуулийн багш нь цэцэрлэгийн багчаас илүү цайлаа авдаг? Илүү профессор, өндөр, мундаг гэж бодож байна уу? Харамсалтай нь үгүй шүү дээ. Ягаад Японд, ягаад Солонгост, ягаад гадна цэцэрлэгийн багш хамгийн өндөр цалин авдаг вэ? Япон хүн бүтээж байгаа учраас гэж тайлбарлаад байна. Энэ хүмүүс чинь жинхэнэ бурхад. Эднес чинь Япон хүн бүтээж байгаа гэж хэлээд шүү дээ. Бид нар юу ийгэд байгаа их сургуулийн багш нар? Бид нар зөвхөн мэрэгжлийн боломжсрал олгож байгаа. Бид нар тэр хүний амьдралын жижигхэн хэсгээр нь оролцож байгаа болсод. Би магадгүй мэрэгжлийн боломжсрал олгож байтал тийм миний өгсөн мэрэгжлийн боломжсрал тэр хүнд хүний 10 жилийн амьдралд нь хэрэгтэй зүйл л. Тэгээд тэр аптект иквал тэр хоосон. Ягаад гэвэл 20 жилийн дараа миний ярьж исэн үнэн худал болно. Би зөвхөн мэрэгжлийн боломжсрал олгодог. Тийм л жижиг гар байхгүй юу? Тэгтэл бид нэр хүүхдүүдийн хандлаар ярья л да. Хүн майндсетээ хүүхдийн төвшөнд хүртэл буулгаад жинхнээсээ хүүхдүүдийг ойлгоод тэднэрт зориулаад те тэр хүмүүж тэр хүүхдүүдийг одоо юу гэдгийг unconscious mind-ийг хөгжүүлж чаддаг хүнийг жинхэнэ цэцэрлэгийн жинхэнэ монгол хүн бүтээж байгаа. Эсвэл зөвхөн монгол биш шүү. Хүн бүтээх гэж байгаа шүү бид нар тийм үстэй. Чиний ярьдгаар хүний төлөө эхлээд хүн бүтээх хэвээр. Хүний төлөө эхлээд хүн бүтээх хэвээр байхгүй. 50% нь генетик, үлдснийг нь үлдсэн 50%-ийнх нь 75% 0-5 наснд нь бүрдчихлээ шүү дээ. Тэр 0-5 наснд нь л ажиллаач дээ.
тэрлүүгөө бүх анхаарлаа тавиач дээ. Бүх боёнтой л тавь. Яг тэгээ бид нэр хөнгөрсөн. Бид нар тутугийн гамлекс маань бүр хэрэг байхгүй. Чадах юм аа л хий. Түү. Засрахгүй. Засрахгүй. Би ч төгс биш шүү дээ. Чи ч адилхан. Бид бүгд адилхан. А зүгээр бидний хийж чадах юм тэр хэсэг бүлэг рүү л ажиллая. Ёстой тэгвэл чинхэн 30 жилийн дараа маш сайхан залууч. Тэрнэ. Яг тэгэж чинхэн хүн бүтсэн байна. Чинхэн бодит хүн тий. Хүнлэг хүн тэнд ингэ бүтээн. Э манайх шиг цэцэрлэгийн багшаа 45 хоногоор сургаад хамгийн бага цалин өгөөд мэдрэлттэй газар дэлхийд байхгүй шүү. Тэр Африкт ч инж байхгүй шүү. Хөөхгүй Африкт зүв зүврээ жаа даа. Бидний сийн төсөөллийн тухай ярьж байгаа шүү. Тий. Яг го бидтрийг баг байхаас л угаасаа Африк ингээд хар вараа болохгүй бүтэхгүй байгаа гэж яатсан. Суулгацсан тий. Тэгэл бид хэд нэг юм яахлаэр нөгөө хадны мангаа гэж ярьж. Яг үндэ тэр Африк чинь маниусаас илүү санагчтай. Харин тий штэ. За тань маш гоёла цаг зав гаргасанд. Тэгээд энэ сүлийн хэсгийг хүмүүс бүгдээр энэ үртэл сонссон байх. Тэгээд би бинтэйгээ хуваалцаарай. Тий, тэгээд ямар тач таны амьдралд өнөөдөр хэрэг болох мэдээлэл өгсөн байх. А магадгүй хэсэг хугацааны дараач бүр их хэрэг болох мэдээлэл өгсөн байх. Тэгээд хідүүлээ яаж хийж яагаад нөгөө дараагийнхаа нийгэмдээ өөрсдөө байгаа бохир цагааны үлдээгээд биш. А энэс илүү цэвэр цэмцгэр гоёыг бүтээж чадах тийм ихтгэл үнэмшилтэй нийгмийг бүтээхэд гар бие оролцоороо тэгэхэд энэ татгалзах хүн гарахгүй хаа. Яагаад тэлэр? Яагаад үгүйч? Тэгээд тань жаргалыг хүсье. Дараагийн дугаар хүртэл баяртай. Танд баярлаа. За баяртай. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын юм аягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөн гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За, тууштай байдал гэснээс бидний бэлтгэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд нь байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хэзээ орон төдий та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үн төлбөр авахгүйгээр нэгдхийг урьж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой байгаа. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг comment хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тач би танаас аминчлан гуйжин бидэнтэй нэгдэрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дүг дүг дарсаарай. За ингээд бидэнтэй хамт байдагт үргэлж баярлагдах шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.